Таны сонсох сувг үзүүлж байна. Шарлу Цэа. Зохиолч Андрей Левин. Томасик. Сайн байна уу? Ноён ч байгаа болов уу? Патрик толгоогоо ялгүй бүхэлгэж энэхтээ нарийн бичгийн дараг хүүхэд таалагдж байгаа гэдэгт огтхонч эргэлзэхгүй байлаа. CIU-гийн байцаагч хүнд хинч гисэн хэлж сурснараа дараг завгүй байгааг гэгцэргээр хойшлуулахыг оролдохгүй гэдгийг Патрик сайн мэдэх билээ. Лоо өөрийгөө хүндэтгэн үздэг бусад эрчүүдийн адил бас өөрийгөө тоох бодлоос хахацаагүй байж. Патрик гадна төрхөөрөө хүмүүс нэг ялангуяа залуухан нарийн бичгийн дараг хүүхнүүдэд яаж таалагддгаа мэдхийг их сонирхдаг байв. Өөрөөр хэлбэл энэ хөөрхөн бөгөөд тун сүрхий хатуу улсад нааштай тал засаж ирсэн зорилгоо хэлхээс өмнө ямар нэгэн амжилт олж чадах эсэхэ мэдхийг боддог юм. Ихэнх тохиолдлоос үзэхэд болох юм шиг одооч гэсэн Патрик дахин нэг нотолгоо авлаа. Ноён ч зөвхөн өртчилж тохирсон нөхцөлд хүлээж авдаг хэрэг та. Харамсалтай нь би түнтэй утсаар ярьж чадсангүй. Нарийн бичгийн дарга хүүхэн хиймэл сормостай нүдэрээ харж инээснэ. Би үуч гэсэн асуугаад үзье. Таныг хингэж хэлэх вэ? Гэв. Үзэлтэй. CIU-гийн байцаагч лоо гэд Патрик нэрийн хутцаа гаргаж өглөө. Тэр бүсгүй Патрикийн үгэнд огт хариулсангүй. Нууц албаны төлөөлөгчд эндээс юр гардаггүй юм шиг. Нөгөө бүсгүй нэрийн хутцыг барьсаар ерөнхий захирал гэсэн хаягтай хаалгыг татаад орчхов. CIU гэж ямар байгууллага болохыг мэдхгүй бас тэгээд нууц бүлгүүд байдаг талаар ямар ч ойлголтгүй байдаг их азтай хүүхэн юм да. Зарим үед хүн алж дээрэмддэг хөөрхөн хүүхнүүдийг хулгайлж янхны газар худалдтгийг лав сонссон байх ёстой. Гэвч өөрт нь ийм юм тохиолдохгүй гэж лав бодож байгаа бололтой. Гэж Патрик атархан бодов. Патрикийг цонхоор харахад 16 давхрын дор хүүхэлдэй шиг битсэн хүмүүс нааш цааш холхиж цохорхоо шиг олон машин өтшиг автобус хойш урагш сүлжилдэн. Бетүү цонхны цаанаас ямар ч шууга нэвтрэхгүй байгаа нь дуугүй киноны үзэгдэл шиг санагдана. Лоо цонхоор харж гиюрн зогсож гүн бодолд автагджээ. Цагаан цаасан дэвүүрийг барьвчснаас хойш ажил хэрэг юр урагшаа ахисэнгүй. Дэвүүр болон түүний хань хамсаатнууд гурвын холбоотой сүлбэтэй болохоо огт хүлээсэнгүй. Тэдэнд тулгах эд мөрийн баримт байхгүй учраас тэр нүхэнд ярьсан зүйлийг баталгаа болгож болохгүй байв. Цагаан цаасан дэвүрч сайн жүжиглэж байна. Эхний байцаалтын үед Патрик түүнийг энэ нэрээр нь дуудахад огт тоосонгүй. Харин байцаагч шал өөр хүнд хандаж хэлж байгаа юм шиг огт хэнэггүй өнгөрөв. Дараа нь бүр гайхаж Патрикийг бараг солирч байгаа мэтэр хэлсэн билээ. 10 кг харт тамхи муу чанартай учраас цагаан цаасан дэвүр болон түүний гурван хань хамсаатанд цаазаар авах ял тулгаж болохгүй байв. Харин шоронд хорж болох боловч ааланг тэр нууц байгуулгыг илрүүлэхээс нааша ийм арга хэмжээ огт хэрэггүй байлаа. Лоо цагаан цаасан дэвүрийг өдөр бүр байцаа. Патрик, Блакинг, Мати арлын талаар цуглуулсан баялаг мэдээс хэлтээр дэвүрийг болтонд хашиж Койны тусламжтайгаар CIU хизээ нэгэн цагт гурвын холбоонд хүрнэ гэж сүрдүүлхийг оролдов. Төрүүч алагдсан тухай цагаан цаасан дэвүр дуулаагүй байгаа тул Патрик энэ мэдээ түүнд ямар нэгэн хэмжээгээр үйлчлэн гэж найдаж байв. Койн түүний хоёр туслах болох Жимсний худалдаачин болон Цоохор хятадыг таньсан гэдгийг хүртэл цагаан цаасан дэвүрт хэлж үзвэ. Гэвч ажил хэрэг урагш ахисангүй. Байцаалтын үед тэр дээрэмчин юу ч болоогүй мэт тун тайван суув. Харин нэг удаа цүнхийг нэтэл өөр хар тамхи гарахад л дэвүүрийн нүдэнд баг зэрэг гайхсан байдал тодроод өнгөрснөөс өөр юм болсонгүй. Гэвч дэвүүр жүжиглэж байна гэж Патрик бодож. Дөрөвдөх өдөр нь цагаан цаасан дэвүүр 10 кг хар тамхийг хөлийн 8-ны журмаар авснаа хүлээж эртхэн шүүхийн хурал хийхийг шаардлаа. Тэгэхээр нь Патрик эцсийнхээ ганц нүүлтийг хэв. Патрик улаан очир урвсан гэдгийг хэлж цагаан цаасан дэвүр өшөө хонзон санаж түүнийг илчлэх байх гэж найджээ. Харин урвсан тухай нь сонин хэвлэлд нийтлэн гэж улаан очирыг сүрдүүлж ашиглахаар бодож байв. Гэвч энэ нь тус болсонгүй.
цагаан цаасан дэвүр хэлсэн үгний талаар огтхон ч хамаагүй мэт мэлцжээ. Цагаан цаасан дэвүрийн амнаас дахиж юу ч гарахгүй, Патрик ойлгоход эцсийн эцэст түүний хэргийг шүүхэд шилжүүлэхээр шийдвээ. Ло Блакинг Мати арлаас хулгайлагдсан хүүрийн нэр усыг тодруулахаар бүрэн шийдлээ. 12 дугаар сард сургагүй алга болсон хүмүүсийн үгүй болсон шалтгааныг илрүүлэх зорилгоор эрүүгийн хэргийн цагдан сэргийлэхээс бүх баримт бичгийг авчээ. Арал дээр оршуулгын газар олцсноос хойших баримт бичгүүдийг хэдийн үтсэн билээ. Гэвч тэр үед 50-аад насны хүнийг эрсээр өөрт нь хэрэг болоогүй каремиг олцсон билээ. Сүүлийн үед алга болсон хүний дотор 3 эрэгтэй, 3 эмэгтэй, 4 хүүхэд байлаа. Коин тэр арал дээр эрэгтэй хүний хүр авчирсан гэж мэдгдсэн тул Патрик эмэгтэйчүүд хүүхдүүдийг жагсаалаас хасав. Хоёр дахь нөхнөөс олдсон цусны шинжилгээний дүн хараахан гараагүй боловч Ло түүний эцсийн дүн хүлээхгүйгээр шийдэв. Тэгэд 3 эрэгтэй хүний материалыг судалж сухацур тэдний гэрэл зургийг авч үзээд нэгийг нь хойш тавив. Арал дээрээс хар ус олдсон тул шар устай гадаадын эргэний хэргийг далдгив. Хоёр хүн үлдсэний нэг нь компани ерөнхий захирал, том худалдаачны хүү оюутан, нөгөө нь хятад банкны мөнгөний нэр байва. Оюутан тодорхой шалтгаангүй алга болжээ. Эцгээс нь мөнгө нэхэхээр хулгайлсан байх гэж бодож байв. Гэвч эцэгт нь хинч уцтаж захтал явуулсангүй. Ийм болохоор оюутныг дээрэмчид алаад хүүрийг нь нуусан гэдэг шин таамаглал гарч ирэв. Тэгээд эрүүгийн хэргийн цагдан сэргийлэхийнхэн тайвширчээ. Мөнгөний нервийг алга болсны дараа төмөр авдрыг нь нээж үзэхэд 100 орчим мянган доллар дутаж байв. Эрүүгийн цагдан сэргийлэх энэ хоёр үйл явдлын хооронд шууд холбоо байж магадгүй гэсэн дүгнэлт хийгээд амжилт муутай эрэлт хийжээ. Ноён захирал, таныг өрөөндөө урьж байна. Удаан хүлээлгэсэн явдал уучлаарай. Дараа надад яаралтай бичиг хэлж бичүүлсэн юм. Гэж нөгөө бүсгүй инээмсэглэн Патрикийн бодлыг таслав. Лог захирлын өрөөнд ороход ширээний цаана өндөр настай, туранхай, буурал өвгөн сууж байв. Гашуудлын тэмдэг болгож, саарл пиджакныхаа заханд нарийнхан хар давуу хатгсан байва. Ноён Ло, та суу. Та ямар хэрэгээр яваа бэлээ? Гэж тэр өвгөн ширээнийхээ хажууд байгаа намхан сандлыг заава. Ерөнхий захирал ихэл ядарсан янзтай Патрикийг ширтэд. Таны уулзалтыг урьдчилж төлөвлөөгүй учраас надад цаг их баг байна гэв. Би ойлгож байна. Товч ярихыг бодъё. Танд гунигтай сэдвийг хөндөг учраас та намайг уучлж үзээрэй. Гэвч албан ажил гээд Патрик түр дуугүй болсноо. Ноён чи танаа хүү эрүүгийн цагдан сэргийлэхийн бүртгэл орс сургагүй алга болсон гэж бүртгэгдсэн байх юм. Ноён Ло, наадах чинь хуучирсан мэдээ байна. Миний хүү алга болоогүй, харин ам үргэцсэн юм. Гэж ерөнхий захирал байцаагчийн үгийг хүйтнээр таслав. Уучлаарай, тэгвэл намайг төөрөгдүүлсэн юм байна. Гэж байцаагч нилээд зовсон шинжтэй өгүүлв. Хүүгийн тухай ярихад надад сэтгэлийн зовлон учруулдаг юм. Тэгээд намайг тайван байлгаж үз. Гэж би танаас гуймаар байна. Намайг энэ тухай гуйсан гэж ч бодож болно. Танай эрүүгийн цагдан сэргийлэх эсвэл эрэг орчмын цагдан сэргийлэхийн чухам аль нь илүү замбраагүй ажилдаг тухай би дуугүй өнгөрөө. Ийм утгагүй уулзалтыг хоошид хийж байхгүй тулд юу болж өнгөрсөн тухай би тайлбарлаж өгье л дээ. Миний хүү Сэнг 12 дугаар сарын эцсээр үнэхээр алга болсон. Авгаа бид хоёр эрүүгийн цагдан сэргийлэхэд мэдгдсэн. Гэтэл 3 хоногийн дараа Бангкокоос ирүүлсэн захианда биднийг сандрахсандаа уучлалт гуйж дараагийн 7 хоногт буцаж ирэхдээ бүгдийг тайлбарлана гэж бичсэн юм. Миний мэдхэд Бангкокт нэг бүсгүйтэй холбоотой болсон байх. Тэгэд би тайвширлаа л та. Би тэр захидлын тухай эрүүгийн цагдан сэргийлэхэд мэдэгдэж ирж хайх ажлаа зогсоохыг хүссэн юм. Гэвч замбраа муутайгаас болж миний хүсэлтийг бүртгэж аваагүй бололтой. Бэд хүүгээ хүлээж байтал хүүтэйгээ уулзахын оронд эрэг орчмын цагдан сэргийлэхээс тэр гунигтай мэдээг авсан юм да. Ерөнхий захирал хоолойн зангирч нэг хэсэг дуугүй болчихов. Тэр бичигт живсэн онгоцонд сууж явсан хүмүүсийн нэрсийн дотор манай Сэнгийн нэр байсан тухай мэдгдсэн байна билээ. Томасико гэж Патрик асуухдаа арай л илүү сонирхсноо мэдгдэж орхисон шиг болов. Тийм ээ. Гэж ерөнхий захирал санаа алдаад
Та юунд ингэж гайхав? Гэж асуув. Тэвчээр алдсана Патрик өөрийгөө дотроо зүхэж CIU Тулмасын конгрессны талаар сонирхож байгааг гадны хүн мэдэх ёсгүй гэж бодсноо дор нэг шалтак болж. Энэ онгоцоор миний нэг найз явж байсан юм. Би таныг ямар нэгэн хэмжээгээр ойлгож байна гэж хариулва. Чэн цагаа харснаа гараа алдалж ярилцах цаг дууслаа гэсэн ойлголт өгөв. Байцаагч асуудлаасаа бослоо. Ямар ч байсан танай хүү ямар нэгэн сэжигтэй этгээдтэй танил байсан эсхийг сайтар бодохыг танаас хүсэх гэсэн юм. Би бас дахин ирж уулзаж магадгүй гэдгийг танд бас дуулгах гэсэн юм. Нойнло. Уулзалтын эхэнд намайг тайван байлгаж үзээрэй гэж би танаас гуйсан биз дээ. Онгоц живж нас барсан бол миний хүүгийн сэжигтэй танилуд ямар хамаатай юм бэ? Ингэхэд ер нь танд юу хэрэгтэй байна? Гэж ерөнхий захирал уцаарлаа. Чан цанцныхаа захнаас шүүрч хонхоо дарахад нарийн бичгийн дарга бүсгүй гүйн орж ирэв. Ус гэж ерөнхий захирал шивнэв. Нөгөө бүсгүй аршаан ус онгойлгох гэж сандарна. Чэн аяхтай уснаас хэд болгоснаа байцагчийн зүг дохоод Нойнлог гаргаж өг. Дахиж би цагдан сэргийлэхээс нэг ч хүн хүлээж авахгүй гэдгийг ойлгоорой. Мэдлээ гэж нөгөө бүсгүй хилээд Патрикийг зэмлсэн аяхтай харва. Намайг уучлаарай гэж Ло хилээд тэр өрөөнөөс хурдан гарч одов. Дахиад л нөгөө Тумасыг онгоцны хэрэг гараад ирлээ. Яасан зовлонтой тохиолдол вэ? Энэ Чэн гэдэгтэй чинь дахин ярихгүй бол болохгүй. Надтай уулзахгүй л гинвэц. Одоо яах вэ? Хүн чухам яаснам тодорхой бос байна. Гэрээсээ нууцаар алга болсон. Дараа нь тэр загтал. Тумасыг онгоц. Эсвэл би буруу бодож байна уу? Ухаан жолоогүй дурлсан юм биз дээ. 18 наснд тиймэрхүү юм заримдаа байдаг л та. Охин дээр очих гэж ухаан жолоогүй давхахта их эцэгтэй хэлэхэ мартчих. Буцах замдаа далаагаар зугалах гэж шийдсэн байна. Яагаад болохгүй байх бэлээ? Би бас тэгэж дурлаж болох шүү дээ. Тухайлбал жуунд гэж Патрик буцах замдаа бодож явлаа. Байцагчаа, таныг дарга асууж байсан гэж жижүүр хажуугаар нь гарсан Патрикийг дуудва. Патрик дуугүй явсаар даргын өрөөнд орлоо. Та үгийн сүлжээ таадаггүй байц гэж ааланг байцагчийг орж ирэнгүүт асуув. Сүүлийн 10 жилд дандаа л ийм ажил хийсээр ирлээ гэж Патрик хариулва. Би ажлын тухай биш. Ердийн үгийн сүлжээний тухай ярьж байна. Өө, үгүй шүү. Юу гэж? Та өнөө өглөө сэтгүүлд нийтлэгдсэн үгийн сүлжээг тааж, зөв хариултын шагнал авахар тувц сууж, аман дээр гараад ирсэн ганц үгээ олж чадаагүй хүний дүртэй харагдаж байх чинь. Таач бүр гомдсон юм шиг байна. Таны зөвөө гэж байцагч хэлэхдээ хүний сэтгэл санааг үнэхээр сайн мэддэг даргаа дотроо багтва. Аа тийм үү. Сони юм да. Байцагч ерөнхий захиралтай уулзсан тухайга аалангад ярав. Жевсэн онгоцны бараан сүдэр биднийг алхам бүрт мөрдөх боллоо. Гэвч хоосон шагналын төлөө дэмий цаг гарцдаад юугаа хийхв? Тэр олдохгүй байгаа үгийн нүхийг та оюутны нэрээр бөглөж чадахгүй л дээ. Яагаад? Таныг өрөөндөө байхгүй байхад цусны шинжилгээний дүнг авчирч танилцуулсан. 30 орчим хоногийн өмнө өгсөн бололтой. Өнөөдөр 1-р сарын 2-р ерөнхий захирлын хүү Тумасыг онгоцонд 12-р сарын 28-нд суусан гэж Патрик бодлогширч тухай үрчилгэв. Яах вэ? Манай мэрэгжилтэн нар 1-2 дээд тал нь 3 хоногоор алдаа биз. Гэхдээ 7 хоногоор биш. Сэнг Чэнийг усан онгоцонд суухад 3-р хүрийг арал дээр хэдийн авчирсан байлаа. Ло гүн санаа алдва. Бас нэг хүр би. Хятад банкны мөнгөний нэр ав. 12-р сарын 20-нд алга болсон. Мөнгөний авдрыг нээхэд 100 мянган доллар дутаж байсан. Би таны оронд байсан бол баярлагтай бүжиглэх байсан. Хүр болох бас нэг боломж байна. Гурвын холбооч 100 мянгаас буцахгүй биз. Би ч баярлаж байна. Харагдахгүй байна гэж юу? Химэн Патрик баргарт царайлан өгүүлв. За яахав. Та тэр мөнгөний нервийн учрыг ол. Зав гарвал эрэг орчмын сэргийлэхээр ороод гараарай. Тумасыг онгоцонд нилээд тулж очих хэрэгтэй шүү гэж ааланг төв хэлв.
Томасыг Каспид юу олж авах юм бэ? Гэж байцаагч нэг л урамгүй асуув. Томасыг онгоцов. Эх чим гордод хэрэггүй биз. Томасыг та ажиллаж байсан хүмүүсийн аль нэг нь гурвын холбоотой сүлбэтэй байж болно шүү дээ. Тэр онгоц мөргөлдсөн гэж нотлох ямар ч уул баримт олдоогүй гэж та хэлсэн биз дээ. Тэгэхээр зэрэг нэгтгэхэд тэр онгоцсон дээр гурвын холбоог ямар нэг уул мөргүйгээр нэвтрэн оруулахад их анхаарсан байна. Үүнийг зорчигчдийн нэг нь хийсэн байж болно шүү дээ. Тийм ч байж болно. Зорчигчд ч онгоцны ажилчид ч онгоц живэх үед бүгд үхсэн гэж бодоход тэдний ахトゥ танил талын хүмүүс бас үлдсэн байх ёстой. Жаахан хөөцөлдөхгүй бол болохгүй. Эцсийн эцэстээ тэр онгоцоор цөөхөн хүн явсан шүү дээ. 30 орчим хүн. Тэдний холбоо сүлбэг илрүүлэхэд нэг их цаг орохгүй байх. Таны сонсох сувг үзүүлж байна. Нэмгаргийн өглөө Патрик гэрцэрж орон дэрэсээ ухас гэж босоод цонхныхоо хөшгийг нэв. Шилнээс ойсон нарны туяа үнийг л хүлээсэн мэт өрөөг экшн зур гэрэлтүүлж эхэл хөгжөнтэй болгов. Патрик кофе чанахт ус тавиад халуун усанд орохоор явлаа. Өнөөдөр жуунтай хоёулаа өдөржин хамт байна. Өнөөдөр хоёулаа чулуун хайр үл дээр ил галд малай тогооч нарын чандаг амттай сайхан сатэ болон усанд орж бие шарах газраараа нэрд гарсан ёстоник жаргалын орон болох Сентозо аралд очихоор тохиролцсон билээ. Патрик жуунтай ингэж дотн болно гэж бодоогүй билээ. Жуунч үнэхээр таалагдчих. Цаг нөхцөхөд таата байдаг бусад таньдаг хүүхнүүдийн нэгэн адил боловч сэтгэлийн гүнд нь жуун бусад хүүхнийг бодвол арай ялгаатай. Өөрөө жуунд арай л өөр хандлагатай байгаагаа мэдэрч байв. Аалангийн гэрт очиж анх жуунтай танилцсанаа Патрик санава. Тэгэхэд хадагтай Лав өөрийг нь гэрлэхэд хамгийн бололцоотой харахуу гэж танилцуулсныг бусад нь тоглоом наадам хийж байна хэмээн бодсон билээ. Үгүй хадагтай Лав. Та чараа андорч байгаа бололтой. Жуун ч тоогоо барьж хүүхдийн даавуу угаахад зориулагдаагүй хүн байна. Хүүхэд асрах зарцлах хүн хүслэхэд миний мөнгө хөрөхгүй шүү дээ. Гэж байцаагч хамар доороо буфтанжээ. Цайгаа ууж дуустал 8 цаг болчихсон байв. Жуунтай 9 цагт уулзахаар болсон учраас Патрик салхинд явган алхахаар шийдвэ. Шива сүмийг тойрч хотын гол гудамж болох Орчард Роудд ирээд яаралгүй алхав. Гудамжаар нэтгэгчүүдийн баяр ёслолын цува логин ява зүгийг чиглэн явна. Жаксалын өмнө нүцгэн шахуу хідэнгэр ихэл намптай алхана. Нүур бие цагаан нар боджээ. Хүн бүр мөрөн дээрээ хойн урд нь хослуулан босгосон дөрвөн сава бэхэлсэн ган хавчаар тавьсан зөөлн шар жинтүү тавьж сава тус бүр дээр хурц төмөр үзүүрн тэр ирчүүдийн биеийг олон олон шархлуулан унжсан 30-аад модн сумнууд нүхээр нэвт гаргасан нүсэр нум бэхэлсэн байв. Ирчүүдийн араас олон өнгийн туузаар чимгэлсэн мөнгөлсөн сүйхтэрэг ааж ухан явах бөгөөд жимс самар зэрэг олон идэ будаа тэргүүтнэр дээж барин явах ба ло бусдыг нь сайн харч чадсангүй. Түүний араас алт мөнгөн утсаар нэгсэн хувцастай хүзүүндээ цэцгийн баглаа зөөж гялалцсан эрээн хувцастай хүмүүс тагладна. Тэд мөн л том самар хонх далайн асар том дун барьж явна. Зарим нь зүүгээр бие шивж явхад бас нэг хүмүүс дороос нь хадаастай шааха өмсжээ. Жаксалд яваа хүмүүс ихэл найр цэнгэл болж дуулах нь дуулж бүжиглэх нь бүжиглэж бөмбөр зэс цан дун бүрээний дуу хослон эк шиглэн. Эн чин индустан шашны баярт зориулсан тай пусан байна гэж Патрик хэнийгний хүний хэлж байсныг сая санала. Жил бүр тай пусан болдог өдөр хэнди шүтлэгтнүүд баяр ёслолын жагсаал хийж Тэнк Роуд гудамжны Четиар сүмд очдог гэж нэг танил нь ярьж байсныг санав. Собра бурхан бол гуа үзэсгэлэн, залуунаас эрэлхэг зориг, хүч чадал, сайн санааг төлөөлсөн гигэн шүтэн учраас хэнди сүсэгтнүүд үнэнч сэтгэлээ илэрхийлдэг гол шүтэн нь болжээ. Четиар сүмд ирж Собра бурханд мөргсөн хүн өвчин эмгэггүй инх тунх амьдарч уламж хилэг хүч чадалтай болдог аж. Байцагч энэ сүрлэг жагсаалыг ихэд сонирхож байснаа. Собра бурхныг шүтдэг хиндичүүд байдаг чадлаараа
дум бүрээ үлээж хингэрэх цам балбаж, энд тэндгүй бөмбөр хонхны дуу хөнгөн жингэнх нь Патрикийн чихний хингэргийг хаглах шахаж, уурыг нь хүргэсэн тул жагсаалаас хоцорхоор шийдлээ. Ноён байцагч сайн байна уу? Гэж нэг хүн чанга гэгч нь Патрикийн чихэн дээр бархирахад Шива бурхны хүү өөрт нь хандаж мэдлэх шиг санагдлаа. Эргэж хартал нэг таньдаг энэтхэг хүн согсож байв. Тэрээр эрэг орчмын цагдан сэргийлэхэд ажилладаг билээ. Мэлхийн нэртэй цагдаагийн тэр ангид энэ 7 хоногт очиж амжаагүйгээ санаж маргааш ааланг ажилдаа ингэж хойрог хандаж байгаа клав шүүмжлэндэ гэж бодхоос Патрикийн сэтгэл гутрав. Хүдэр бийтэй энэтхэгэр сүсэг бишрэл нэгтэй олны дунд эхэл баяр баясгалантай харайж явахыг бодход бурхад багшийн итгэл хайрыг хүртэж Четиар сүмд далд модны самар хаглана гэж лавтай бодож байгаа бололтой. Энэ цагдаа Субрамини бурхнаас гуа сайхныг хүсч яваа дэми хэрэг гэж бодоод энэд нь хүрв. Морьшиг царайтай энэ нэтхгийн нүрийг өөрчлөх гэвэл Шивагийн хүү хэдий бурхан боловч юу хийж чадах вэ? Эхэл цаг зарцуулах биз. Бүхнийг чаддаг сайн санаат Субрамини бурхны хишиг хүртэх хүний тоо хэт олон учраас ээлж дугаараа хүлээж эхэл удах байлгүй. Патрик нөгөө таньлаа дахин сайн ажиглав. Цагдаа хувцаа тайлаад бараг нүцгэн болж нэг гартаа дал модны самар. Нөгөө гартаа барьсан урт мөнгөн зүүгээр үй үй цээж гой нуруугаа хатгаж явахыг нь харахад үнэхээр хачин ажээ. Сайн уу? Гэт Патрик аль гудамжаар орж энэ нөхрөөс түргэн салах билээ гэж бодож явв. Энэ цагдаа таних танихгүй хүн бүрт гарт наалтсан гурил шиг наалтаж нэмгаргийн зах дээр байдаг олон зуун худалдаачин авгаа нар шиг их яриа хүн болохыг Патрик сайн мэднэ. Байцагча та хүн ирж явна уу? Тийм ээ гэж хэлэхдээ Патрик урд нь байгаа гудамж руу зүгтхийг завдваа. Таны би сайн уу? Гэж нөгөө сүсгтээ энэтхэг найр тавин асууж хандлаа ярьж авах шалтаг ирсэн байдалтай асуулаа. Четиар сүмд ийм хүнийг оруулж байхыг бодоход Субрамани бурхан их төвчээртэй юм а. Гэж Патрик энгийн бодоод. Миний би сайн гэж товчхон хариулв. Тэр хоёр хэсэг дуугүй явлаа. Четиар сүмд очиж Субрамини бурханаас аз жаргал хүсэхээр явж байна гэж дал модны самраас ихсэрв. Тус болдгийм уу та гэж ло сонирхов. Бололгүй яах вэ? Миний нэг таньдаг залуу азар амьд гарсан юм. Субрамини бурхан тус болоо юу гэд Патрик тис чадалгүй энэ эмсэглэв. Яг үнэн гэж цагдаа үннээ хэлвэ. Ямиг аж мэдэхвэ? Субрамини бурхан чамд ч аз жаргал хайрлах болтугай. Патрик явган хүний замаас гарч гудамжны нөгөө талд гарахаар завдлаа. Субрамини туссан нь үний юм шүү. Усан онгоц живхэд тэр залуу ганцаараа үлдсэн юм. Гэж нөгөө энэтхэг хойноос нь дагаж ирээд Шива бурхны их хүүгийн эд шидийг байцагчад итгүүлж чадахгүй те. Айсан юм шиг чан хаш гарваа. Ямар онгоц? Патрик огцом эргэж харахтаа сүлийн хагасжил Томасикас өөр онгоц ослтоогүйг санала. Юу ямар гэж? Ягав нөгөө Томасик та сонсоогүй юм уу? Гэж байцагч энэ асуудлыг сонирхож байгааг мэдээд нөгөө Субрамини бурхныг шүтдэг энэтхэг баярлав. Патрик буцаж ирлээ. Нөгөө цагдаа Субрамини бурхныг шүтэх бас нэг сүсэгт нь нэмэгдлээ. Миний ухуулагч лав үрдөнгөө өгөх шиг боллоо гэж дотроо бодож. Ям гэдэг чинь ийм л байх юм. Усан онгоц далаад живхэд манай залуу амьд үлдсэн байна билээ. Субрамини бурхны ач. Бүхнийг чадна шүү. Зөвхөн түнд залбирч байх хэрэгтэй. Четиар сүмд дандаа очиод байвал гэж нөгөө цагдаа урт яриагаа эхлэвэ. Юун залуу юм бэ? Гэж байцаагч яриаг нь таснал авлав. Механикч сунгай гэдэг юм. Өөр сүсэг бишрэлтэй энд онц хүн л дээ. Четиарт очиж мөргөөд манай шашинд орсноос хойш тун азтай болсон. Бүгдээрээ живж өгөхөд тэр ганцаараа үлдэж байдаг. Өөрт нь бол ямар ч бурханд мөргсөн хүртээлгүй биз. Хамгийн гол нь бурхан багшаас хишиг үртэх нь чухал. Тэгэд аврагдсан хэрэг үү? Аврагдах юу байсан юм бэ? Тэр өдөр яваагүй хоцрохгүй юу? Тайландд явахын өмнө ажлаас нь халсан. Халагдаагүй бол аль хэдийн загсны хоол болсон. Ажилгүй ч гэсэн амьд байгаа нь эд юм. Ажилч олох байлгүй. Субрамини бурхан тусланаа. Субрамини бурханд шүтдэг хүн хоосон хоцрохгүй шүү. Тэрчлав үнэн шүү. Гэж тэр энэтхэг өөрөө
Шива бурхны ихгүй юм шиг л ихэл бардан байдлаар үгээд усаж сунгаад амьд явъя гэж бодвол битгий балгаж бай гэж зөвлөснө бас ярав. Усан онгоц живж осолтсон талаарх судалгааны материалын хамт авчирч өгсөн нэрсийн жагсаалтанд байсан онгоцны ажилчдын овог нэрийг санах гэж ло оролцсон боловч тэр жагсаалтыг гүйлгэн харж байсан учраас нэгч хүний нэр толгойд нь орж ирсэнгүй. Чи тэр сунгааг харсан уу? Тийм тийм. Түүнийг сунгаа гэдэг юм. Би ч өөрө хараагүй л дээ. Манай нөхөд дайрлцсан гэсэн. Хизээ. Уржигдэр билүү дээ. Цаад өдрөнч билүү? Хаан дайрлдаа бай. Бомбод. За байца хэн харсан гэлээ? Байца. Ерөөсө санаанд орж ирдэггүй шүү. Согтуу явж байсан гэсэн. Амьд гарсандаа баярлаад балгасан биз. Юм чинь ийм байдаг юм. Бүгд живж үгсэн байхад тэр ганцаараа үлдэж байдаг. Хин харлаа байц. Гээд нөгөө энэтхэг гаслав. За яхав баяртай. Гээж лоо хэлвэ. Та ч н яагав э? Бидэнтэй хамт сүмд очихгүй юм уу? Гээж нөгөө цагдаа урам нь хугарсан янцтай асуув. Дараа очио. Гээд лоо энэ эмсэглвэ. Маргааш тэр сунгаа гихчийг ирж олох хэрэгтэй юм байна. Сүүлчийн ээлжинд яваагүй ч гэсэн онгоцны ажилчдын талаар сонин юм хэлж юу магад гэж байцагч бодлоо. Сунгайлава сүмд очиж Субрамины бурханд мөргөх байх. Бурхан багш тусалж байхад эрэхгүй байж чадахгүй. Өнөөдөр бас баяр болж байна гэд нөгөө цагдаа салдаггүй. За яхав. Яхвэ яхав. Дараа болъё гэд Патрик гудамжны нөгөө тал руу явв. Цагаа хармаар санагдсан тул хэд алхаад бугын цагаа харлаа. Толгойд нь анхаарал татмаар онцгой санаа орж ирээгүй хэдий боловч ямар нэг зүйл дутуу хийсэн мэт санагдана. Жуунтай уулзахад хагас цаг орчмын хугацаа байвч замын нөгөө талд гарч такси дуудаж гараа өргөв. Гар өргөх энэ шаардлагагүй байлаа. Патрикийн дэргэд нилээд хуучирсан эрээн зураастай Пежо машин хамраараа явган хүний зам тулаад бэлэн зогсож байв. Такси авах шаардлагатай хүнийг бараг үнрээр нь таньж сурсан малай жолооч заавал унаа хэрэгтэй болсныг Патрик ойлгох цагийг тун тэсвэртэй хүлэн зогсоно. Лоо ажил дээрээ ирээд эрэг орчмын цагдан сэргийлэхээс авсан баримт бичгийг шүүгэнээсээ авч хурдан гихч нь хэд эргүүлж үзээд Томасыг онгоцны ажилчдын нэрсийн жагсаалтыг олоод үзв. Чөтгөр ав. Ямар балаа юм бэ? Гэж төдөлгүй амандаа үглэвэ. Нэрсийн жагсаалтын 10 дахь хүн нь механикч сунгай байжээ. Патрик жагсаалтаа барьсаар ширээн дээр сув. Гудамжинд бодлогшрон явж байхад нэг юм дутаж байсан нь энэ байжээ. Хүний нүдэнд үл үзэгдэх тархины гэрэл зургийн аппарат үдсэн зүйлийг зураглаад тархины бэлтгэл хайрцагт хадгалж байдаг байна шүү. Хаан алдаа гарав? Нэрсийн жагсаалтад уу? Эсвэл энэтхэг цагдаагийн хэлсэн үгэнд үү? Хэрв механикч үнэхээр тэр онгоцоор явсан бол аль хэдийн живж үхэд түүнтэй хинч уулзахгүй байсан. Тайландд явхаас өмнө халсан юм бол жагсаалтад нэр нь байхгүй байх ёстой. Сүүлчийн удаа аялалд гарсан тэр онгоцны ажилчдын нэрсийн жагсаалт гаргаж өгөхийг шаардсан шүү дээ. Усан онгоцны компанийн механикчийн нэрийг дарахаа мартсан юм уу? Онгоц хөдлөхийн өмнө механикч халагдсан гэж тэр энэтхэг яриад байдаг. Эсвэл энэ чалчаа нөхөр дими солиороод тэр Индонез ир үлдсэн ч байж болох юм а. Гилээч гисэн онгоц осолтсны дараа тэр механикч яагаад Сингапурт эргэд ирдэг байна? 100 бэр бас тэгэд шуурхтай байсан гэж бодлогшрав. Ло бичгээ далд хийгээд унаа захиалж өрөөнөөсөө гарч отлоо. Лидо кино театрын дэргэд 9-өөс 7 минут өнгөрч байхад хурч очтол жоо явган хүний замын хажуугаар тисч ядан алхаж яваа харагдав. Нүүр царайг нь харвал хүн удаан хүлээж сураагүй бололтой. Патрикийг хараад ихэл гомдсон маягтай. Патрик, бид яг 9 цаг гэж тохиролцсон биз дээ? Химээн гомдол мэдүүлв. Уучлаарай жун, ажил дээр очих хэрэг гараад. Бүтэн сайн өдөр үү? Ло яй гихв гэсэн маягтай гараа сэгсрэв. Ажлаа хурдан дуусгаж болмоор юм. За яхав, явъя. Өглөөний наранд шарах цаг өнгөрөх нь байна. Одоо хамгийн тохиромжтой цаг шүү дээ. Жуун мөрөндөө өгүүлсэн шарц сүнхээ засаад хэдэн метрийн цаана байгаа таксиг чиглэн явв.
Байцагчийн унаж ирсэн машин нөгөө өөл байрандаа зогссон хэвээр байгааг чун харжээ. Бид яах юм? Энэ машинаар явах хэрэггүй. Дотроо сэрүүцүүлэгчтэй биз. Патрик, чи бас урдас сайн бодчихэ. Энэ балиар таксинд суух би дурггүй. Халуун бас тэгэд зай муутай. Гэж бүсгүй шулганава. Бүдэг ногоон богино ханцуйтай цамцтай. Цүнхнийхээ өнгөтэй ижил шар мэд өмссөн. Сайхан биетэй энэ бүсгүйг хараад ло үнэнгээс өрөвдөжээ. Жон, чи намайг зөвөр ойлгоорой. Ажил гараад гэж ихэлтэл ойлгож байна. Амьдралынхаа өдрийг ажилтайгаа сайхан хослуулж амархыг ерөө. Гэж Жон тас ширвэд өтгөн үсээс ихсэрэн огцом эргэж цаашаа одлоо. Патрик хойноос нь гунигхран харсаар хоцров. Усан бомбын өргөгч цамхаг хихтан дуугарч, майн сөнг дуугаар хашгирч янз бүрийн хил дээр хараал тавина. Далайн давлгаанд өнг бүрийн далбай татсан, эрэ мэрэн болтол нь будсан хятадын олон зав. Дээгүрэ хулсан дээвэр татсан бөгөөд загасчдын гэр орон болдог урт зав, гайлын албаны моторт завнууд хөвнө. Томасик онгоцны зогсоолыг ло сургалж олоод тийшээ зүглэв. Онгоц байралдаг зогсоолын дэргэд гандаж урагдсан цамц нөхөөстө богино өмдтэй сахлах усаагүй нэг малай хүн зогсож байгаа харагдав. Богино өмдч гэжтэй. Бараг л дотор өмд юм да. Бараг дууссан нэг янжуур бариад ус харчсан. Хөөй найза. Гэж ло тэр хүнийг дуудав. Туан, сайн байна уу? Гэд тэр малай хүн басч ирлээ. Надад нэг механикч хэрэгтэй байна. Надад тус болохгүй юу? Чи чинь хавийн хүмүүсийг сайн таньна биз дээ? Нэг хүний нэр зааж өгөхгүй юу? Малай хүний толгой үл мэдэг салганахыг бодоход зөвшөөрч байгаа юм шиг. Нэг бол бүгдийг танинч гэж байгаа юм шиг. Эсвэл ямар нэг хүний нэр хэлж өгөх гэж байгаа юм шиг санагдлаа. Манайд механикч олон бий. Гэж сөнг дуугаар хариулав. Надад сайн механикч хэрэгтэй шүү. Сайн механикч цөөхөн би. Сайн механикч юу гэж ажилгүй суух бэлээ? Тэр хүн тамхины үлдэгдлийг амандаа зажлаад эхэл дуу чимээтэй нулимлаа. Би ч бас дээхэн үед механикч байсан юм. Олон жилийн өмнөө. Гэд дээшээ харж тэр цагийн үйл явдлыг санах гэж оролдов. Энэ нь Патрикт огт хэрэггүй байлаа. Хөөй найзаа. Томасик онгоцыг Тайландад явахын өмнө нэг сайн механикчийг халсан гэж би сонссон. Дуулсан уу? Япон гэлөө? Эсвэл Филиппин хүн гэв үү? Би ч учрыг нь сайн олоогүй. Сайн механикч байсан гэлцэх юм. Гэж байцагч түүнийг дурсамжиндаа автаж амжихаас өмнө түргэн хэлвэ. Сонсолгүй яхав сонссон. Малай хүн татаж дууссан тамхины ишийг гонигтай гарсан нь Патрик сайн тамхиар дайлбал буцахгүй гэсэн дохио байв. Ло халааснасаа хайрцаг Марлбороо тамхиа гаргахад тэр хүний нүдэн гялалзаж баруун гараа цамцандаа арчсан нь гараа цэвэр болно гэж бодсон бололтой. Нэг янжуур болгоомжтой авч нэг хэсэг шохоорхон харсна шүдгүй амандаа зууа. Патрик тамхийг насааж өгөв. Хоорондоо нийлэх төгсөн хоёр хацар нь тамхи асаахад бүрч хонхоож наалдах шахва. Толгой сэгсрэн хэд шуналтай сорсноо утаанд нь хахаж цацаж эхлэв. Ло тесвэртэй хүлэн зогсон. Сонсолгүй яхав. Томасик онгоцсон дээр нэг механикч байсан юм. Япон биш ээ. Японод муу механикч байдаг юм. Харин боцманы ажилтсан. Муу механикчд байгаа юм аа. Таны асуулгад байгаа чинь энд онец хүн. Тэд мотор сайн мэддэг болсон. Энэ хүнч гэсэн бас сайн мэддэг байсан. Босдоо сайлуу. Сунгай гэдэг юм. Гэж нөгөө малай хүн ханиаж дуусаад өгүүлв. Хаанаас олж уулзах вэ? Хаанаас ч олохгүй. Живэд өгчихсэн. Томасик онгоц далайн ёроолд живхэд хамт ам үргэцсэн. Тайланд руу явж байсан юм а. Яагад живсэн юм бэ? Явхын өмнө ажлаас нь халсан гэж би дуулсан. Халагдах нь ч халагдсан. Тэр үнэн. Малай хүн тамхи дахин хид сороод хайрцагны өнцөг дээр сун, тамхины ишийг цементэн дээр нандингэн унтрааж, айж ухан босоод ингэрийнхээ халаасанд гээв. Яагаад түүнийг халах болов гинэ?
Яагаад гэвэл их арх уудаг байсан юм. Айтхар туранхай мөртлөө уухыг нь яан гэж. Онгоц хөдөлгөөс 1-2 хоногийн өмнө халсан шиг санаж байна. Томасыг далайд гарах болтол механикч байдаггүй. Механикч олсон боловч сайн механикч цөөндөө. Тэгэд тэр өдөр нь дахиад ажилд авсан юм. Чи бүдлэгүү биз? За яалаа гэж дээ. Аллах тэнгэрийн ивэлэр миний нүд сайн хардаг хэвээрэ шүү. Харамсалтай юм аа. Сайн механикч байсан гэлцэн. Тийм ээ, сайн механикч байсан нь үнэн шүү. Та үгээр түгээр жаахан явал та. Өөр хүн олдож юу магад? Амьд гарч чадаагүй мө? Гэж Патрик хурдан асуугаад царайны байдлыг нь ажиглавал. Нөгөө малай хүн толгоос ихсэрв. Энд л хүрээд ирэх байсан. Онгоц застдаг газар ирж унтдаг байсан юм. Гэр орон гэж байхгүй. Лоо дахин нэг тамхи гаргаж өгөхөд. Туан таныг бурхан өршөх болтугай. Гэж нахилцв. Сентоза арал дээр л очдог байж. Нөгөө энэтхэг лава андуурсан бололтой. Гэж харамсан бодоход жууны гомдсон царай нүдэнд нь харагдах шиг болвоо. Гэвчийн өдөр нэгэн төнгөрсөн тул лоо эхэлсэн ажлаа дуусгахаар шийдэж онгоц застдаг газар очихоор явлаа. Патрик засварын газар хурч ирээд таньдаг нэг ачаа зөгчийг олж уулзах гэж бараг бүтэн хагас цаг болов. Тэрээр энд 15 орчим жил ажилласан хүн тул бүхнийг сайн мэдэх бөгөөд байцагчд заримдаа тус болдог байлаа. Каучуктай овоолсон шуудааны дэргэд хэдэн хүн хоорондоо маргаж зогсон. Хүмбэр бие биенийхээ үгийг сонсохгүй гар хуруугаа гозгонуулж шуугилдж байснаас үзэхэд ямар ч үр дүнгүй энэ маргаан нэлээд хугацаагаар үргэлжлэх шинжтэй байваа. Тэдний дунд логийн танил зогсож байх нь харагдав. Хөөй, султан! Гэж Патрик дуудав. Хэн ч эргэж харсангүй маргаж байгаа хүмүүсийн дуу улам чангарна. Султан! Гэж Патрик улам чанга хашгарав. Дахиад л хинч дуугарсангүй. Лоо засварчны дэргэд очоод нурууг нь алгатаж. Султан! Чи намайг дуулахгүй байна уу? Гэж дурамчхан асуулаа. Намхан нуруутай малай хүн эргэж хараад шанааны ясан товоос нь нүрээ үрчилгэж элдгээр инээмсэглэж бусад хүмүүсээс зайдуучиж зогсоход маргалдаж буй хүмүүс ажигласангүй. Тэд хоорондоо дэмийл маргаж шуугсан хэвээр байв. 50 орчим насны энэ малай хүн дорн дахны хүмүүсийн адил 10 насаар залуу харагдана. Ван Ахмад гэдэг орчин үеийн биш. Нилээд итгэд нэртэй. Өнгөрсөн зууны үед Маллакийн төрийн тэргүүнийг ийхүү нэрлдэг байсан гэж хинэгэн хүн хэлсэн бэлээ. Гудамжинд дайрлцсан хүн бүрт хаантай нэр нэгтэй болохоо үргэлж ярьсаар байгаад өөрөө султан гэдэг хочтой болж. Сүүлдээ өөрийнхөө хочинд бүр дасаж Ван Ахмад гэдэг нэр нь өөрт нь сонин санагдах болов. Ноён байцагч таныг Аллах бурхан өршөөд үгэ. Би чинь сайн уу? Баярлалаа султан. Харин чи сайн уу? Аллах бурхны ачаар ажиллаж байна. Эрүүл чирэг байна. Амьдэрч болно. Тантай уулзаагүй нийлээд удлаа шүү. Гэв. Султан. Би чамаас нэг туслалцаа авах гэсэн юм. Гэж байцагч инэвэ. Туан. Надаар тоглоом хийж байна уу? Ноён байцагч их том хүн. Султан жаахан хүн. Султан гэдэг чинь будааны чинээ бяцхан хүн. Жаахан хүн том хүнд яаж тус болдог билээ? Гэж Ван Ахмад өөрийг нь анхаарсанд элт хөөрсөн бодолтой өгүүлвээ. За, бүү дайжигнаад байл та. Нэг хүнийг ирж олох хэрэгтэй болоод байна. Саяхан үүгээр явж байсан гэж дууллаа. Ван Ахмад нүдээ бууруулваа. Ноён байцагч хэнийг ирж сурглаж байгааг мэдэхгүй байна. Саяхан живсэн онгоцны индонойц хүн биш биз? Чи дайрлцсан уу? Үгүй ноён байцагча. Гэж Ван Ахмад гэмгүй царайлан өгүүлвэ. Бүү худал яраа. Намайг яг тэр нөхрийг ирж яваа гэж чи хаанаас мэдэвэ? Хэл. Гэж Патрик дуулдав. Султан хизээч худал хилдэггүй. Султан бол үнэнч хүн. Гэж Ван Ахмад гомдлоо. За за яах вэ? Чи тэгэд мэдэх юм байвал хэл л дээ. Гэж Патрик зөөлрөв. Ван Ахмад ташаага маажиж. Томасик живсэн гэдгийг хэн бүхэн мэднэ. Тэр Индонезиг бас сураглаад л байсан. Султан бол жаахан хүн учраас загас шиг жаахан толготой. Гэвч би
хүн юуны тухай яагаад асууж байгааг ойлгоно. Далаад живэд үхлэж гисэн асуугаад сураглаад байгаа нь нэг л учиртай. Гэв. Хэн түүнийг сургалсан юм бэ? Хоёр хүн ирсэн. Эхлээд хоёулаа манай үгээр яваад л юм шинжлээд байсан. Гадны хүмүүс гэдгийг нь хараад л мэдсэн. Гадны хүн энд юу хийх юм бэ? Ажилтаа яваа бол андашгүй. Харин тэр хоёр хүн яваад л хүн бүрийг хараад байхаар нь хэнийгэн хүнийг ирж яваа гэдгийг нь ойлголоо. Тэгээд сураглаж эхэлсэн. Чамаасуу? Үгүй, пүүнээс асуусан. Би сонирхоод хожим тэр хоёр хүн ямар хэрэгээр ирснийг асуулаа. Томасыг онгоцны ажилчин Индонезийг сургалсан гэлээ. Цагдаагийн газраас яваа гэж. Пүүн сайхан энд ажилд орсон. Хүн сайн танихгүй л дээ. Би тэгээд бодлоо л да. Томасыг живсэн байхад цагдан сэргийлэх юугаа ярих билээ. Тэгэхээр тэд тентхийн улс биш болж таарлаа. Чи зохих газарт нь яагаад мэддэггүй юм бэ? Ай яа яа ноён байцагчаа. Одоо ч н харснаас хараагүй, сонсноос сонсоогүй дээр. Хятадуудын тухай янз бүрийн юм ярих хэл юм. Уучлаарай ноён байцагчаа. Таны тухай ярьж байгаа юм биш шүү. Өржнэн жил хоёр хятад манай бомбтод ирээд энд тэндгүй юм шинжлээд байхаар нь миний нэг найз хойноос нь дагаад байж. Гэтэл дараа нь найзыг минь багалзуурдаж алсан байна билээ. Би тэдний нүүр царайг нь хожим таньж хаан байдгийг нь хүртэл мэдсэн. Айгад хилээггүй маа. Айгу бол нөгөө найзынхаа замаар орж магад гээд. Аллах бурхан намайг тэр улсаас аврах байлгүй. Одоо айхгүй байна уу? Гэж Патрик доктор асуув. Одоо ч гэсэн айж байна аа ноён байцагчаа. Тандал зөвхөн ярьж байгаа юм шүү. Өөр хүнд бол хэлэхгүй. Та бид хоёр танилцаад удаж байна. Ноён байцагчаа сайн хүн шүү. Ноён байцагчаа. За болно. Хизээ ирсэн бэ? Хятадууд 7 хонж байна. Өржигдөр би тэдэнтэй бас дайрлцсан. Дахиж ирээд шинжлэхэд л байсан. Нүүр царай нь амар муухай юм билээ. Тэгэд би таныг бас үнийг сонирхож байгаа болов уу гэж таасан юм. Энд нэг л учир байна да. Тэр Индонезиг 7 хоног ирээд олохгүй байгаа юм байна. Тэгэхэр тэр үнэхээр амьд гарч бас жаал зуга юм мэдж таарлаа гэж байцагч бодлоо. Чи түүнийг таньдаг байсан юм уу? Сунгайгүй. За баг зэрэг мэднэ. Заримдаа энд хондог байсан юм. Аар саар ажил хийдэг байв. 15 жил болоход ч олон танилтай боолн шүү дээ. Ямар янзын хүн бэ? Ном аимтаа, юм дуугарахгүй. Надад ч ярих юм алга байсан. Манай хэлээр муухан ярьдаг, шулгнаад байдаг. Их л аимхаа хүн байсан да. Нүд нь дандаа айж бүлтэгнэж явдаг. Гэр орон авгай хүүхэд байхгүй. Энд хондог байв. Арх удаг гэлөө. Малай хүн хариуд нь эсгэрвэ. Ээ, ноён байцагч. Арх уусан цагт нь аманд нь шүдэн засаавал лав гал гарах байсан. Манай сүсэгтэн биш байсан нь түүний аз юм. Мухаммед бурхан лав аянга буулгах байсан. Үнэн ч лалын сүсэгтний хувьд арх амандаа балгадаггүй. Ван Ахмад Мухаммед бурхан архичин сунгааг шийтгэж байх үед хажууд нь байгаа мэт айсандаа нүд анива. Томасыг онгоцноос халаагүй юм уу? Зарим нь тэгжил чалчиж байсан. Би ч сайн ойлгоогүй. Зарим нь халагдсан, зарим нь үгүй ээл гэх юм. Мэдэхгүй ямиг яриад юу хийхв? Халагдсан бол манай энд хүрээд ирмээр юм. Энд нэг л юм байна. Түүнийг яаж олохыг чи мэдэхгүй юу? Гэж байцаагч Ван Ахмадын үгийг тасалж асуухад султан толгоо сэгсрэв. Сайн боддоо. Аллах надад гэрч болноо. Султан танд хизээ нэгэн цагт худал хэлж байв уу? Султан чинь үнэн ч хүн. Ирээд үзвэл яах вэ? Ван Ахмад шогшрав. Манай энэ засврын газар их томоо. Тэр нөхөр дандаа энд тэнд хоноож явдаг байсан. Одоо охтон шиг нэг газар тайван сууж байгаа биз? Өөрийг нь ирж байгаа гэдгийг эрэх биш мэдээ байлгүй дээ. Үгүй бол хүрээд ирэх байсан. Хаан байгааг нь Аллах бурхан л мэдэх байх. Ирж хайж бололгүй яах вэ? Хэн тэгэд ажил хийх болж байна? Миний эзэн тэгж зүгээр мөнгө өгдөг хүн биш ээ. Авгаа хүүхдээ тижэх хэрэгтэй. Султан танд туслалцаа үзүүлэхэд хизээд бэлэн байдгийг ноён байцагч та мэдэн шүү дээ. Харин ло халааснасаа $20 гаргаж ирэхэд Ван Ахмад шуналтайгаар харав.
Жаахан явж шинжлэлтэ. Ямиг яаж мэдхв? Дарь уртст. Дугаарыг минь мартаагүй биз. Хаанааста яаж мартах вэ? Олвол дахиад өгөн шүү. Султаа мөнгийг хоёр гардан аваад нахилдсан гарав. Ноён байцаагч сайн хүн гэдгийг би үргэлж хэлдэг шүү дээ. Султаан жаахан хүн боловч ноён байцаагчд хизээд туслалцаа үзүүлэхэд бэлэн. Аллах таныг өршөх болтугай. За болно доо. Одоо яв. Шууд уцтгаа мартва. Ойлгоо биз? Ноён байцаагч минь хаанаас мартах вэ? Султаан юу ч мартдаггүй. Байцаагч та сайн хүн. Тэгэхээр султаан танд туслахад хизээд бэлэн байна. Малай хүн талархсан амандаа шулгансаар хоошо ухрав. Лоо эргэн хаалга чиглэн айжухан алхава. Таны сонсох сувг үзүүлж байна. Ааланг даваа гарагт ажилдаа үдээс хоошил ирлээ. За, Сенто зарлын саатай хоол ямар байна? Гэж ааланг байцагчийн өрөөг шаагаж асуулаа. Урдын адил сайхан амттай байсан байлгүй. Гэд Патрик даргынхаа тоглоом хийснийг анзааралгүй хариулав. Өө, та ч өнөөдөр их дүнсгэр байх чинь. Жон таны санаа сэтгэлд юм оруулаагүй биз? Хил амтай бүсгүй шүү. Таныг тэр бүсгүй гондоосон бол гайхах зүйлгүй. Гэж ааланг тоглосон хിവэр хэлвэ. Үгүй, харин би гондоосон юм. Тийм үү? Та зөвшөөрвөл юунаас болсныг мэдэж болох уу? Хэрв нууц биш бол шүү дээ. Нууц биш ээ. Би Жонтай хамт тэр арал руу яваагүй юм. Одоо тэгээд бридж тоглох найзгүй боллоо гэж айж байна. Хаалган дээр зогсож байсан ааланг өрөөнд орж сандал дээр суув. Муул бай. Хамгийн сүүлд хөзөр тоглосон тэр өдөр миний санаанаас юр гардаггүй юм. Сайн хүмүүстэй тоглоход таатай байдаг. Тийм сайхан бүсгүйг дагуулад далайд очиход чинь юу саад болов? Томасыг онгоцны механикч сунгаа гихчээсэл боллоо. Ааланг гайхан хөмсгөө сөхвөө. Сунгаа усан онгоц живэх үед амьд гарч Сингапурт ирсэн. Бас тэгэд түүнийг гурвын холбооныхан ирж хайж байгаа гэдэг мэдээг сонслоо. Патрик даргадаа энэтхэх цагдаатай уулзсанаа бомбтод нэг малай хүн болон засварын газар ван ахматтай ярилцсан тухайгаа ярихад ааланг доод уруулаа чимхэж эхлэвэ. Сунгай Сингапурт байгаа гэдэгт та итгэж байна уу? Ло мөрөө хавчив. Чөтгөр бүмэд. Үнэхээр байгаа чим билүү? Сүүдэр хөөгөдч байгаа юм билүү? Юуч болсон тэр Индонез амьд нилээд мэддэг байж тарвал бид гурвын холбооноос өмнө ирж олох ёстой. Зөв санаа байна. Би энд суусаар байгаад тэднээс өртөж чадна гэж та бодож байна уу? Гэд ааланг гараараа эрүүгээ тулан суугаад асуув. Тийм. Засварын газрыг бид самнаад юуч олохгүй. Гурвын холбоо бүтэн 7 хоног ирээд юуч олохгүй байгаа юм чинь. Надад тийм батлагаа нцаа харга алга. Гэж ааланг хоёр гараа алдалснаа. Дахиад л шөвгөр ирүүгээ тулж суулаа. Сайн бодох зүйл шүү. Миний бодож байгаагаар бол тэр Индонез хорогдох сайн байр олох ёстой болсон. Амнастай нь холбоотой асуудал шүү дээ. Харин манай султаан энэ үүргийг 10 ирүүлчээс илүү гүйцэтгэн. Султаан гинэ. Химээн ааланг үл ойлгон лавлав. Ван Ахмадын хочоо. Сунгай. Амнасанд үнэхээр аюул учирч байгаа юм бол засварын газарт нуугдвал тэнэг аюул болно. Олон хүн таних учраас хизээ нэгэн цагт илэрч таарна. Гэлэж гисэн хүн харсан байна. Ааланг үл томцорлосон маягта инэвэ. Хүнтэй дайрлцсан байхад хамгаас илүү хүчтэй гурвын холбоо олж чадахгүй байдаг. Сонин юм. Султаан уцтахыг хүлээвэл цаг их алдна. Цагаа дэми үрж байгаа юм биш биз. Гурвын холбоо давшлаад байхад бед сүлд нь хоцорч магадгүй шүү. Тийм. Юу ч гэсэн нэг хоног хүлээе. Ван Ахмад нүх бүхнийг мэднэ. Би лав бүтэн гэж итгэж байна. Гурвын холбооны хүмүүс засварын газарт байхгүй гэж юу? Ямар ч байсан тэр Индонезийг олно гэж байгаа бол тэд олон хүнийг дайчилж чадна. Бед ганцхан Ван Ахмадад найдвар тавиад сууж байдаг. Хүч тэнцвэргүй байна да. Ааланг бослоо. Та тэр Сунгай гэдэг хүнээр намайг бүр гайхуулчихлаа. Та намайг итгүүлж чадлаа гэж бодъё.
Тэгэхдээ нэг өдрөөс илүү хугацаа өгч чадахгүй шүү. Хэд хоногийн дараа султан уцсахгүй бол бид ирж хайх ажлаа эхлэе. Ааланг хаалга күрээд эргэж харав. Хятадын банкны касны хүний талар ямар нэг юм олов. Үгүй, одоохондоо юм алга. Манай хоёр хүн түүний танилт талыг судалж байгаа. За яах вэ? Нөгөө Индонезиг ирж олох талар авсан арга хэмжээгээ маргааш өглөө надад мэдэгдээрэй. Ло толгой дохио. Орой болоход султан уцтва. Харилцуур автал сөөнгд бүдгэн дуугар. Ноён байцагча. Би Ван Ахмад байна. Хурдан хүрээд ирээрээ. Би олсон шүү. Гэв. Одоохон очлоо. Өчигдөр уулцсан газараа намайг хүлээж бай. За ноён байцагча. Би хүлээж бай. Замда Патрик даргынхаа өрөөнд гүйж оров. Тё. Султан сая ярьлаа. Тэр Индонезиг лав олсон бололтой. Би засварын газар руу явлаа. Тэндээс Четиар сумд очиж Шива бурхны их хүүгийн төлөө далмодны самар хаална. За ер нь тэгэд би Субраманы бурхан сүжигтэй болж эхэлж байна. Эхлээд та механикчаа тэгэд жав. Гэжаалан юм бичиж суух зураа өгөөлөө. Бичиж дуусаад толгойгоо өндийлгэж ямиг аж мэдхвэ. Нэг хоёр хүн дагуулад явах юм биш үү? Хэрэггүй тийм. Хүний анхаарал татаад юугаа хийх вэ? Жолооч байх тал болно. За өөрөө мэд. Амжилт хүсье. Байцаагч доошо харайлгав. Орцсны дэргэд машин хүлээж байлаа. 15 минутын дараа лоо усан онгоцны засварын газарт очиход Ван Ахмад болдсон газараа хүлээгээд сууж байв. Байцаагчийг хараад суудлаасаа босч өөдөөс нь алхлаа. Хаан байгааг нь би мэднэ. Таныг явсны дараа л би түүнийг ирж эхлэв. Өчигдөр оройч ингоо явлаа. Өглөөнөөс авхуулаад ирсээр байв. Хаан нуугдж байгааг нь Аллах бурхан мэднэ гэж бодож явлаа. Тэгтэл цагийн өмнө Индонези нэг онгоцны хоёр усан цэрэг ийш тийш гарч эхэл болгоомжилж байгаа харагдав. Яагаад ингэх болов гэж дотроо бодоод хойноос нь даагад байв. Засварын газар юугаа хийдэг билээ? Усан цэрэгт энд хийх юм байхгүй. За, заагаад өг гэж Патрик яриаг нь таслав. Тэгэд хойноос нь сэмхэн даагад байсан чинь байс хийгээд л эргэж харах юм. Хуучин агуулгах руу явж байна шүү. Би хайрцаг дунд ороод нүгттал тэр хоёрын нэг аяархан дуугар. Сунгай, сунгай гэж дуудаж гарав. Сунгай цаанаас нь дуугарч өөрсдийнхөө хилээр ярьж гарлаа. Би усан цэргүүдийн дунд байхдаа тэдний хилийг баг зэрэг сурсан юм. Гэвч ойлгоход хэцүү байв. Усан онгоц долоо гэдэг хоёр үгийг л ойлголоо. Ярилцах хооронд нь би танд уцтах гэж гүйж гарч ирэв. Сунгай, Индонезийн усан онгоцоор Сингапураас оргохоор завдж байгаа хэрэг болох нь нэ. Султаанч цагаа олж ирж гэж Патрикч дотроо бодов. Холуу гэж байцагч асуув. Одоо ойрхон ноён байцагча. Тэр олон хайрцагийн цаана. Тэр хоёр жигд игнэ болон хураасан том том хайрцаг замбраагүй овоолсон каучуктай шуудааны дундуур явсаар байтал бүрэнхий боллоо. Дунд бүсийн орнуудад үдшийн бүрэнхий айжмаар эхэлдэг бол халуун оронд хаалга нэгдэж байгаа мэт тэнгэрээс гинт үнэгэн харанхуй буудаг билээ. Эргэн тойрон анивчсан гэрлүүд асав. Энд гэж Ван Ахмад огцом зогсож шивнэв. Ван Ахмад зев болсон ачааны хоёр машины зүг толгой дохво. Нэг машины кабиныг шагатал хоосон байв. Энд биш ээ. Тэр хоёр машины цаана хайрцаг дунд байгаа. Тэндээс хоёр усан цэрэгтэй ярьж байсан. Би тэр үед яг энд зогсож байсан юм. Патрик машин тойрч үзлээ. Хэн ч алга. Гайхахдаа Ван Ахмадыг эргэж харав. Ван Ахмад хурч ирээд нилээд гайхсан байдалтай ийш тийш гарлаа. Яг л энд ярьж байсан юм да. Хаашаа алга болчихдг юм бэ? Өөр газар нуугдсан юм болов уу? Цагийн өмнө яг энд байсан юм. Аллах гэснээ султан зогт усаж гаслав. Юу болов? Гэж лоо гайхва. Аа гэж Ахмад Ван дэмийл орилж байцагчийн мөрөн дээгүр хуруугаараа зав. Нүрээ өрчилгэн доод уруул нь унжиж хэдхэн шар шүд гаргаж онгор нүдний хүүхэн хараан уламж баг болов. Ван Ахмад аажмаар сөхрөхдөө гараа сунгасан хിവэр байла. Лоо огцом эргэж харав. Яг өмнө нь тал бүрээс нь банзаар хатсан 2 метр орчим өндөр хайрцаг харагдва.
гагц хүнийг өргөн банзыг ялимгүй хажуу тийш нь түлхсэн байла. Ард талын ханын орчим цусанд хутгалтсан нэг хүн сууж байгаа харагдав. Нүүрнийх нь арсыг хуулаад авсан аимшигтай зүйлийг хараад Патрик гэнэт цочв. Хожигдчихэ гэж ботлоо. Ван Ахмадыг харвал тэрээр хамаг биеийн чичирч шүдэн тачигнана. Чи ойртож очиод хараач. Нөгөө хүн чинь мөн үү? Султан бүлтгэн нь толгоос ихсрээд би чадахгүй. Ноён байцагча айж байна гэж ирв. За, алив гэж Патрик хашгирав. Ван Ахмад газраас өндийж нөгөө хайрцаганд очихдоо дотор нь цус сордог амьд мангас байгаа юм шиг хамаг сүнс нь зайлчих шахав. Хажуу тишээ үсэрч хайрцаг дээр суугаад нүрээ даржээ. Ай гэж дахин орлово. Сунгаа мөн үү гэж Патрик асуулаа. Ван Ахмадын толгой мөнгөсөн янзтай хэд дохин тонголцово. Гар дээрээ сийснийг хар, яг мөн байна гэж Ван Ахмад арай хийж нэг үг цугхайлгав. Хожимтч, цорын ганц хэрэгтэй хүнийг устгалаа. Одоо ч өнгөрлөө. Тумасыг онгоцыг чагтлахаас биш. Би л буруутлаа. Ганц султаанд найдаж болохгүй гэж Аалангийн хэлсэн зүв байж, усан боомтод нэг хоёр хүн дагуулж ирсэн бол өөр байх байсан юм гэж Патрик бодоод санаа алдав. Ван Ахмад дээр очиод, за яв, нэгч хүнд ярьж болохгүй шүү. Би өөрөө цагдан сэргийлэх дуудана. Хэрэгтэй бол чамайг олно. Амлсан мөнгө чамд өгнө гэлээ. Малай хүн энэ үгийг л хүлээж суусан мэт босч хараагаад, учир нь мэддэхгүй юм бутнаж хизээ. Хаан уулзаж шагналаа авахыг ч асуулгүй зүгтвэ. Патрик өнгөрснийг эргцүүлэн бодох зуураа нэг тамхи гаргаж асав. Алсад боомтоос холдож яваа хөлөг онгоцны яндан хөнгөн нь дуугарна. Усан онгоц долоо гэж Ван Ахмадын хэлж байсан үгийг санаад цаг ахарв. Долоон цагаас хоёр минут өнгөрч байв. Лоо тамхиа хаяад хайрцаг дундуур гарчгүй вэ. Байцаагч сайн сургуультай учир тун түргэн хөнгөнгүй. 5 минутын дараа машиныхаа дэргэд очсон байв. Урд суудал дээрээ суун. Усан боомт руу түргэн очие. Шууд яваад орд гэм шүү. Хаалганы дэргэд зогсох хэрэггүй. Дараа нь учрыг нь олно. Захиргааны байшин мэдэн биз. Дөрөв дэх зогсоолын дэргэдэх шар байшин гэж яарлав. Жолооч хурдаа хасалгүй давхсаар хаалганы цагдаагийн хажуугаар шууд давхиад орчихов. Шүгэл тас хийвээ. Машин захиргааны байшингийн дэргэд огцом зогсоход Патрик харвсан сум шиг гүйж оров. Хаанхын онгоц гарав гэж хилийн албаны өрөөнд гүйж оронгуулт асуулаа. Индонезийн онгоц? Та юу хүн бэ гэж Ахмадын ногоон погоонтой офицер гайхан асуув. Лоо үнэмлэхээ үзүүлв. Би энэ онгоцон дээр яаралтай гарах хэрэгтэй байна. Харамсалтай танд тусалж чадахгүй нэ. Бүх ажил дууссан гайл хилийнхэн зав буцаад ирлээ. Надад тэр онгоцыг зогсоох хэрэг байхгүй. Би тэр онгоцон дээр гарах хэрэгтэй. Маш чухал хэрэг гараад байна. Хариуцлагыг нь би хүлээнэ. Надад зав өгөөч гэж Патрик шаардав. Офицер мөрөө хавчиж, туслахыг бодъё. Цаад Индонезиуд ч хил амхын шүү. Онгоц саатулсан мөнгийг хэн төлөх юм? Би хагас цагаас илүү болохгүй. Үүнээс болж хинч хил ам гаргахгүй. Офицер инээд алдав. Хагас цагийн төлөө юу? Та ч ийм юмтай урд өмнө учирч яваагүй хүн юм байна. Та тэр улсыг мэдэхгүй. Цаадулч нь илүү гарсан минут бүрт мөнгө нэгтэг болсон. Хариуцлагыг нь би хүлээнэ гэж хэлсэн шүү дээ гэж Патрик уцаарлан хэлвэ. Офицер босч. Тэгвэл явъя гэлээ. Зогсоолын дэргэд нэг багавтар зав бэлэн зогсож байгаа харагдана. Сиа Югийн энэ ноён бидэнтэй хамт тэр онгоцонд очно гэж завны хажууд ярьж зогсож байсан хоёр хилчин нэг гайлын төшмөлд нөгөө офицер хэлвэ. Ахмада, бидэнд тийм ирэх байхгүй гэж хилчний нэг нь хэлв. Энэ хүн бүх хариуцлагыг нь хүлээнэ. Тэр онгоц хилийн зурвсаас гарч амжаагүй байна гэж Ахмад доод тушаалын офицерийн үгийг тасалж Патрик руу зав. Тэр хариуцлагыг бид мэднэ. Ирээд яваад л өгнө. Бид л хамаг лайг хүлээнэ гэж өөр нэг хилчин өглээд Ахмадтай хандаж.
ямар шалтгаанаар очих болсноо бүртгэл тэмдэглэх ёстой гэв. Энэ талаар бүү санаа зовоо. Яв гэж тушаал өгсөн бол явхал хэрэгтэй гэж Ахмад зандрав. Аманда өглөж байсан хилчин зогсоолд очоод Патрикууд харалгүй. За суу гэлээ. Ло завинд үсрэн орж мотор тачигнан асав. Зав зогсоолоос холдож тэр дороо хурд авч ардаа цагаан хөөс цацруулан зогсоол усан онгоц хоёрын хооронд ача бараа зөөдөг олон жижиг завны хоорондуур сурамгаа гихчин сүлжиж эргэс холдлоо. Индонезийн онгоцонд 50 метр ойртож ирэхэд усан цэрэг. Яаралтай хэрэг гарлаа. Танаа онгоцон дээр гарах хэрэгтэй байна гэсэн дохио өгв. Усан онгоцны жижиг дарцгууд ярилцаж та нар онгоц зогсоолоо. Эсэргүүцэл илэрхийлж байна. Зардлыг та нар хариуцна гэсэн дохиог нөгөө усан цэрэг орчуулв. Зав онгоцны зүүн талаас төхөж очлоо. Дээрээс олсон шат буулгахад хилчтэй нэг нь барьж аваад сунгав. Ло дэше авирч эхлэвэ. Патрик угаас хөнгөн шингэн боловч арай хийж дэше мацна. Гишгэд байхад ер нь ахихгүй бололтой. Дээр байгаа хүмүүс шоолч хөхөрлөв. Ло амсгацсаар арай хийж нэг давж ирэхэд өмнө нь уурн хүрсэн онгоцны Ахмад зогсож байва. За юу болов? Юу болоод нааш цаашаа холиход байна? Надаас юу хүсэв гэж англиар мөрийн хазгаа асуув. Ло хамгийн хэлбэр үгнүүд холбож байгаад ямар тухай ирснээ тэр Ахмадад тайлбарлава. Гэмт хэрэгт манай онгоцон дээр байна гинэ гэд амнаасаа гаансаа авч учиргүй хөхрөв. Дараа нь гаансаа зуугаад нэг их утас авсуулж ёстой худлаа гэв. Үгүй Ахмада, би танаа онгоцон дээр гэмт хэрэгтэн ирэхгүй. Энд байхгүй. Тэгээд та юу гэж ирсэн юм гэж хацгаан англиар хэлээд цагаа байн байн харав. Танай хүмүүс надад тэр хүмүүсийг олоход туслана. Гэмт хэрэгтнүүд тэнд эргдээр үлдсэн. Ойлгов уу? Ахмад Патрикийн үгийг тунгааж бодоод нарийнхан дуугар. Надад цаг алга. Та миний цагийг аваад байна. Танай гэмт хэрэгтэн барихад би яагаад туслах ёстой байна? Би гомдол мэдүүлнэ. Энэ миний худалдааны онгоц. Гэмт хэрэгтэн надад ямар ч хамаагүй. Манайх гадаадын онгоц. Миний хүн эргдээр очихгүй гэж хашгирав. Ахмад та сонсож байна. Би Хятадын нууц байгуулгын эсрэг тэмцэл хийж байна. Та заавал мэдэх ёстой. Тэд худалдаа хийх усан онгоц явхад саад болоод байгаа юм. Тань шиг үнэнч хүмүүс саад болж байна. Энэ ч таны сонирхолд нийцэх асуудал. Танаа хүмүүс эргэдэр гарах шаардлагагүй. Би энд дуулзаж ярь. 15 минутаас хэтрэхгүй. Ло үг бүрээ удаан хэлж дахин давтаж Ахмад хэлсэн үгийг нь ойлгож байгаа эсхийг ажиглана. Индонезийн царай зөөлөрч энэ эмсэглэв. Нууц байгуулгу? Өө би мэднэ. Ёстой муу ноход байгаа юм. Өнгөрсөн онд миний онгоцыг дээрэмдсэн. Би их мөнгө алдсан. Гахаа. Заваан гахаанууд. Би бүгдийг нь дүүжлэх юмсан. Ахмад ганснасаа хэд дахин утас авсуулж цагаа харж хэсэг зур ботсон. Окей. За би танд туслана. Цаг их орохгүй бол та манай хүмүүсээс юу асуух гэсэн юм? Гэж лавлава. Баярлалаа Ахмада. Цаг их орохгүй. Танаа хүмүүсийн нэг нь нутгийнхаа нэг хүнийг онгоцонд авч явах гэсэн байна. Тэр ч нэ гэмт хэрэгтэн мөн үү? Хэн гэмт хэрэгтэн миний онгоцонд суулгах гэхийг зөвшөөрөв? Хэн зориглов? Гэж Ахмадын царай нь хүрнтэн уурлав. Ахмада, тайвширч үз. Тэр хүн гэмт хэрэгтэн биш ээ. Харин танаа хүмүүс түүнийг аврах гэж оролдсон юм. Гэвч чадсангүй. Үхсэн. Би тэгвэл ойлгохгүй байна. Та юу хүссэн юм бэ? Гэж Ахмадын уур хилэн гайхширлаар солигдов. Яагав? Тэр залуу? Нөгөө гэмт хэрэгтэнд алагдсан залуу танаа хүмүүстэй ярьсан байна. Тэр тэдэнд гэмт хэрэгтийн тухай ярьсан байж болно. Түүний царайг нь мэдэж болох юм. Таньсан ч байж болох юм. Окей. Чухам хэн тэр ядуу хүнийг нуух гэж байсныг бид яаж мэдэх билээ? Манай хүмүүс чинь зальтай ноход. Юу ч хэлэхгүй. Онгоцны зангу шиг дуугүй байхулсан. Төрөөхөн загнаж байсан өөрийнхөө туслахад нэг юм хэлснэ. Патрикт хандаж. Манай өрөөнд оръё. Хүйтэн пив би. 10 минут байна. Гэв. Удалгүй усан цэргийн хувцастай 25 орчим насны нэг залуу орж ирлээ.
Хаалганы дэргэд ирж зогсоод ихэл айсан бололтой нүд нь бүлтэлцэж Ахмад их ширтв. Ахмад өөрийнхөө хилээр хідэн эмхэлэхэд тэр усан цэрэг байцагчийг харва. Энэ залуу англиар ярьдгөө. Гэжлөө Ахмадаас асуулаа. Ахмад доод уруулаа басамжлан цорвойлгоод төргөв. Өөрийгөө англиар хамгийн сайн ярьдаг гэж боддог бололтой. За яхав гэж байцагч нэмсэглээд та тэгвэл усан онгоцонд авч явах гэсэн хүний нэрийг энэ залуугаас асуугаад өгөөч гэв. Ахмад орчлов. Сунгаа гэд нөгөө усан цэрэг байцагчийг эхэл итгсэн маягаар ширтэн намуухан дуугаар хариулва. Байцагч энэ өрөөнд байгаагүйсэн бол Ахмадаас лав жинтэй шан хүртэх байснаа ойлгосон бололтой. Гэвч ойрын ирээдүйн талаар сайн юм бодоог нь мэдэж хэрэгэ. Ахмадыг ярахад хамаг бие хураан лог явсны дараа юу болохыг сайн мэдэж байгаа бололтой. Сунгаан тухай мэддэг бүхнээ яриач гэж Патрик гуйлаа. Нөгөө залуу орчуулсан үгийг сонсоод хариуд нь шулганаж эхлэв. 5 минутын дараа хүүрнэсэн яриагаа дуусгахад Ахмад орчуулж эхлэвэ. Усан цэрэг лав үг холбож ярихдаа дөлмөг байснаас юм уу? Ахмад түүний ярианы учрыг олох гэж нилээд хөдөлмөр зарцуулав бололтой. Дараа нь тухай үрчил гэж үгээ зөөж ядан усан цэргийн ярьсан зүйлийг Патрикт орчуулж өгөв. Байцагч гэсэн ойлгох гэж хамаг анхаарлаа төвлөрүүлвэ. Томасыг онгоцон дээр үнэхээр санаанд оромгүй маш эдрээтэй үйл явдал болж өнгөрсөн тул ло ихлээд энэ усан цэрэг анд орч зарим зүйлийг бодилсан байж магадгүй гэж тэнэглэв. Тэгээд ч тэр усан цэргийг сунгайтай уулцахад хамт очсон найзыг нь дуудуулж ирээд механикчийн ярьсан зүйлийг лавлахад яг тохирч байлаа. Ло Ахмадад талархал илэрхийлээд гарч одов. Өрөөнөөс гарах зуур Ахмад хараал тавьж хэдэн удаа тас хийтэл алгадах чимээ сонсогдлоо. Таны сонсох сувг үзүүлж байна. Патрик Аалангийн өмнөх зөөлөн сандалд суух зуураа үгүйсэн. Энэ түүх ерөнхийдөө ингэж эхэлсэн байна. Томасыг онгоц Банккогоос гараад хоёр хоноч байтлал орой болсон хойно мотортой хоёр зав ойртож ирээд мотор эвдэрч загасчд далаад 5 хоног хоолондгүй завч. Эргдээр гарч чадахгүй боллоо гэсэн дохио өгчээ. Томасикийн Ахмад хариуд нь өлсөж цангаж яваа хүмүүст баг зэрэг хүнсний зүйл эвдэрсэн моторын сэлбэг байвал өгье гэж. Хэдэн загасчин онгоцон дээр гарч иртэл бүгд автомат буу барьсан байв. Сунгаад юуч байхгүй байсан учраа дээрэмчдээс нэг их айсангүй. Дээрэмчд гол төлөв зорчигчдыг тоноод алга болдгийг сунгаа мэддэг. Гэвч юу боловч брезентэн дор ороод нуугдч. Тэгтэл хажууд нь хоёр хүн ирээд ярсныг сайн сонсоод түүний ямар байдалд орсныг одоо бид ойлгож байна. Тэр хоёрын нэг нь усан онгоцон дээр болсон дээрмийн ул мөрийг үгүй хийхийн тулд бүх зорчигчдыг усанд живүүлж алаад жолоодлогын аппарат зүг чиг заах тоногт хөөрөмжийг эвдээд усан онгоцыг хад мөргүүлж дараа нь осол гарсан дохио өгөхийг тушаажээ. Шүн ширүүлсэн далайн шуург дээрэмчдэд тэдний хорт санаагаа бийлүүлэхэд нь тус болж усан онгоц суйрсан болгож ховргсан байна. Сунгаан аз таархад хэдийнэ харанхуй болжээ. Нөгөө хоёр хүн холдоход сунгаа ус руу үс ирчилдэ. Цагийн дараа загасчны нэг зав дайрлдаж түүнийг аварч Сингапурт очоод цагдан сэргэлэхэд очий гэж бодож байтал Томасыг онгоцыг дээрэмдсэн нэг этгээдтэй халц тулсан байна. Тэр этгээд эрэг орчмын цагдан сэргэлэхэд ажилддаг гэн. Тэгэхээр онгоцонд халдсан тухай мэдэгдэх тухай санахын ч хэрэггүй болвоо. Тэр этгээд ч сунгааг бас таньсан бололтой. Механикч үхтлээ айж засварын газар 10 орчим хоног нуугдва. Засварын газарт сунгаа Индонезийн усан цэргүүдтэй тааралдаад Томасыг онгоцон дээр болсон үйл явдлыг ярьж Сингапураас зайлхад нь туслаач гэж гуйжээ. Сунгаа тэр усан цэргүүдтэй хэд хэдэн удаа уулзаж онгоц хөдлөхийн өмнө онгоцонд орох ёстой байв. Гэвч амжсангүй. Сунгай тэр онгоцыг дайрахад оролцсон эрэг орчмын цагдаагийн нэрийг нөгөө хоёр залууд хэлсэн болов уу? Гэж Ааланг сонирхов. Хэлсэн гэсэн. Гэхдээ тэд нэрийг нь тогтоосонгүй. Сонин юм да. Томасыг онгоц ийм сонин түүхтэй болно гэж огтхонч бодоогүй юмсан. Ямар саналтай байна? Патрик хэсэг дуугүй болж бодсноо.
нүдэнд тусч байгаа хамгийн наад захын жишээ бол Blackang Matt. Томасыг онгоцонд болсон үйл явдал хоорондоо тун ижилхэн юм. Юм бүхэнд хамаа намаагүй дайрч ордог гурвын холбоо энэ тухай хитрхи их болгомжилсан байна. Таны хэлдэг зөв бололтой гэж Аланг зөвшөөрөв. Үүнээс үндэслэж үзэхэд хүүрийг салж тавьсан. Онгоцны ослоос болж сүнсний хооронд ямар нэгэн холбоо байна гэж байцаагч үргэлжлүүлвээ. Ямар нэгэн биш. Бүр тодорхой холбоо байна гэж үзэх талтай юм. Гурвын холбоо усан онгоцыг дайраад зогсоогүй. Лемагаас гадна бас нэг хүнийг авч явсан бололтой. Гурвын холбооныхон тодорхой шалтгааны үндсэн дээр тэр алга болсон хүний нэрийг нийтэд зарлуулахыг хүсээгүй учраас онгоцны суурил болгож харагдуулсан байна. Тэр хүнийг Лемагийн хамт Blackang Matt-ийн арал дээр аваачиж алсны дараа газар ухагчид тэрхүү булшийг олоход гурвын холбоо тэр хүүрийг зайлуулах болжээ гэж Аланг байцаагчийн саналыг залгуулн төгсгөв. Тё, энэ ч сайхан нотолгоо байна. Гурвын холбоо чухам хэнийг агнасныг нэг явдал гаргаагүйсэн бол энэ мэдчлэн тогтоосон бол бидний ажил их ахих байсан гэж ло даргынхаа яраг таслав. Ямар явдал? Тэр үл таних хүн Лематай хамт алагдаагүй. Харин 12 дугаар сарын 20-ны орчимд алагдсан. Цусны мөр. Өө нэр нь тийм. Би яагаад мартаж орхиво? Гэж гасалснаа. Өдөлж байна да. Гэв. Ло дуугүй байв. Энэ үйл явдлуудын байрыг нь сольж тавиад бодвол яасан юм бэ? Гурвын холбоо нэг хүнийг алаад Blackang Matt-ийн аралд аваачиж булаад түүний үнэмлэхийг авч нэг дээрэмчин Томасыг онгоцонд суусан байж болох юм. Тийм үү? Хэмээн Патрик даргаынхаа үгийг тэр дор нь ойлгож баярлан хэллээ. Ааланг толгой дэхв. Тэгвэл энэ хэргийн гол эзэн ерөнхий захирлын хүү болж байна. Сэнг Чэнийг нэг хүн алж пассвортыг нь авч Бангкокт очоод түүний нэрийн өмнөөс эцэг эхт нь өнөмшүүлэх захаа бичжээ. Тэгээд тэр этгээд Томасыг онгоцонд сууж. Энэ санааг даруй шалгах юм шүү. Би өнөөдөр Чэнтэй очиж уулзаад дахин ярилцъя. Ааланг нүднийхэн шилийг авч доошо харан хэсэг зуур бодсон. Патрик минь хүлээцэн хүлээцэн. Энэ саналыг шалгахын өмнө хэр зэрэг учир утгатай болохыг тодруулах хэрэгтэй. Өнгөцхөн бодоход үнэмшмээр зүйл байгаа боловч надад нэг л таалагдахгүй байна. Эхлээд энэ саналыг үгүйсгэж үзье. Энэ оролдлого бүтэмжгүй болбол би тун их баярлна гэж суудласаа босож нааш цааш холхов. Нэг юм миний сэтгэлийг зовоогоод байна. За яхав. Гурвын холбоо нэг хүнийг алаад хүрийг нь Blackang Matt-ийн арал дээр нуусан гэж бод илтөө. Дээрэмчид тэр хүрийг хизээч олохгүй гэж итгсэн бололтой. Хүрийг санамсаргүй олсон шүү дээ. Яагаад дээрэмчид тэр хүн алагдаагүй? Харин осол болох үед усан онгоц дээр байсан гэдгийг нотлох гээд зүтгэхэд байна. Алаад хүрийг нь арал дээр булаад л дуусна биз. Тэр хүрийг олох хүртэл гурвын холбоо энэ хэрэгт холбоотой гэдгийг нотолж чадахгүй байлаа. Юмиг хооронд нь сайн зэрэгцүүлж бодоход энэ хүрийг болсон явдалтай холбож үзэхэд дээрэмчид усан онгоцны талаар ийм алхам хийхгүй байсан. Гэвч н хоёр явдал бидэнд хоёулаа ямар ч утгагүй юм шиг санагдаж байна. Арал дээр хүүр салсан усан онгоц осолд орсон мэт харуулсан явдлын учрыг уялдаа холбоотойгоор тайлбарлахад бидэнд үнэн дээр мэдээсэлт баг байна. Та яагаад өөрийнхөө санааг ганц дүгнэлтээр ницсах гэд байгаа юм бэ? Бидэнд энэ саналыг ницсах ул мөр баримт алга байна шүү дээ. Ингэхэр бид өөрсдийнхөө санааг нотлохын тулд энэ санааг сайн шалгах хэрэгтэй байна шүү дээ. Бид гурвын холбоонд сэжиг авахуулалгүйгээр цаашдынхаа алхмыг тун нарийн төлөвлөн бодох хэрэгтэйг мартаж болохгүй. Бид энэ саналаа нотлох гэж оролдоод байтал бүтэлгүй болбол яах вэ? Цаг алдаад бас тэгээд гурвын холбоо биднийг усан онгоцонд хамаг анхаарлаа тавьж байгааг мэдвэл цаадуулч нь бидний очих ганц замыг хаачих вэ? Учир иймд юм бүхнийг жигнэн цэгнэж цаашид юу хийхээ бодоцгой. Миний сэтгэлийг төөрөлдүүлээд байгаа хоёр дахь асуудал бол тэр алагдсан хүн чухам хин гихч байгаад л гол асуудал байгаа юм. Нэг үгээр хэлэхэд амьд байхдаа ямар байр суурь эзэлж байсан нь чухал байна. Хинээс ч юунаас ч айдаггүй хүчрэхэг гурвын холбоо ийм нарийн арга хэрэгэлснийг үзэхэд тэр алагдсан хүн их чухал байсан бололтой.
онгоцны ажилчдын тухай би яриагүй байна. Зорчигчдын дотроос хэн нь золиосонд гарав? Лим болон гурвын холбоо харал инхуагийн хоорондын өрсөлдөөнийг би тооцохгүй байна. Лимиг алсан явдал энэ хэрэгт нэг их онц ач холбогдолгүй мэт санагдах юм. Зорчигч бүрийн түүх намтартай маш сайн танилцах хэрэгтэй юм байна. Гэж Патрик хэлв. Зөвл санаа байна. Гэж Аалан инээмсэглэн хэлв. Энэ санааг Сэнг Чентэй сайн холбож үзэх хэрэгтэй. Алга болчихлоо гэд байсан чинь Бангкокт очоод Томасыг онгоцон суудаг юм байна. Юм мэдэхгүй нэг оюутан хүүхэд. Энэ хөвгүүнээс болж гурвын холбоо ингэж жүжиглэх гэж юу? Сэнг Ченч хамаагүй байхаа. Яагаад? Эцэг их хоёр нь хүүгээ алга болсон тухай мэдүүлгийг 12 дугаар сарын 24-нд бичсэн байсан. 22-нд алга болсон гэж мэдүүлсэн. Манай мэрэгжилтэн нар цусны шинжилгээний дагуу үзэж байгаагаар болоо 15-нд алагдсан гэж нотолж байна. Хоёр хоног нааш цааш байж болох юм. Мэргэжилтнүүд бүтэн 7 хоногоор алдахгүй гэж тэр ярьсан биз дээ. Орчин үеийн криминалистикийн ухааны хөгжлийн үүднээс үүсгэд тийм их хол зайтай алдах ёсгүй. Нэг хүний асуудал ингээд айжмар хасагдлаа. Хэчнээн зорчигч байсан бэ? 14. Жагсалта аваа дээр хамт үзье. Ло хавцтай хэрэг барьсаар даргын хөрөнд орж ирэхэд Ааланг таашаасан маягтай энэ эмсэглэв. Патрик, надад бас хоёр санал байна. Тё, та ядаж нёгийг нь надад үлдээлтэй. Гэж Патрик инев. Аалан гинэж. Зүгээр зүгээр. Танд үлдэх юм бас би. Танд их ирээдүй би. Би ч удахгүй явна. Тэгэхээр арайч өнгөрөх болоогүй. Гэж бодох баярыг нь муу өвгөнөөс бүү салгаж үзье. Гэв. Тё, та юу ярьж байна? Та юуных нь өвгөн байх вэ? Цагаан цаасан дэвүүрийн тэр нүхэнд таныг буу байраад ороод ирэхэд би өөрийгөө таны насан дээр ийм байж чадах болов уу гэж бодож байсан шүү. Хараа бидтэй. Таач бас намайг CIA-д ажиллах нас нь хэдэрч гэж бодсон байх шүү. Гэж Ааланг гунигтай өгүүлв. Хаа настаа. Та намайг ойлгосонгүй? Би за яхав. Энэ бол амьдралын асуудал. Ажил хэрэгтэй оръё. Цагаан цаасан дэвүүрийг авч үзээлтэй. Нэрийг нь дурдсан сайн болч. Би өнөөдөр нэг сайн байцаа. Ло толгой дохиж даргынхаа хамт нэрсийн жагсаалтыг судалж эхэллээ. Эрэг дээрээс хичнээн хүүр олцсон бэ. Гэхдээ Ло хавтастай бичгээ үзэж эхлэв. 16 зорчигч үлдсэн онгоцны ажилчид гэр бүлийнх нь ирж таньсан уу? Бүгдээр ирсэн. Тэгэхээр Сэнгчэн болон энэ дөрвөн хүнийг хасъя. Гэд Ло таван хүний нэрийн өмнөөс зураас татлаа. 9 хүн үлдэж байна. 3 хүнийг хасъя. 6 үлдв. 2 Тайланд хүн Сингапурын гурвын холбоонд ямар ч холбогдолгүй байлгүй. 4 хүн үлдлээ. Ямар хүмүүс вэ? Байцаагч хавтас тэргээс бас нэг хуудас гаргаж ирв. Өмгөөлөгч. Уучлаарай. Гэд Ааланг дотор харилцааны товч дарахад. Дарга. Би сонсож байна. Гэх туу сонстов. 830 дугаар хүнийг байцаалтад бэлтэг. Хагас цагийн дараа миний өрөөнд байх ёстой. Мэдлээ дарга. За үргэлжлүүл. Гэж Патрикт дарга нь хэлв. Тэр өмгөөлөгч бол Сингапурын петролиум пүүсийн төлөөлөгч. Нэхмэлийн фабрикийн эзэн бөгөөд үйлдвэрчний эвлэлийн үндэсний хорооны удирдагчдын нэг нь болох хүн. Пүүсийн төлөөлөгч болон фабрикийн эзэн нь Хятад. Үйлдвэрчний дарга нь Малай. Өмгөөлөгч нь энэ тхэг хүн. Энэ хүмүүсийн аль нь гурвын холбооны анхаарлыг татаж чадахгүй байгаа карво. Гэвч гэж Ааланг нэг юм санаж тухаа өрчил гиснэ. Үйлдвэрчний даргаыг хэн гэдэг юм бэ? Гэж лавлав. Ло нөгөө жагсаалтаа дахин харжа. Шари Латиф гэлээ. Латиф. Латиф. Энэ нэрийг их сонссон. Эсвэл нэг юмнаас уншсан юм байна. Ааланг хонх дарахад нарийн бичгийн дарга хүүхэн тэр дороо орж ирээд Патрик руу ширв татаж гарснаа. Ширээнд ортож ирээд гимгүй царай гаргаж зогсов. Би таныг сонсож байна дарга. Дотоод явдлын яамнаас үйлдвэрчний эвлэлийн үндэсний хорооны дарга Шари Латифийн хавцт хэргийг гойж ав. Намтрыг нь товчхон голыг нь бичиж ав. Тухайлбал түүний үзэл санаа бусад удирдэгч нартайгаа хэрхэн харилцдаг.
сүүлийн үед хэлсэн үг өнгөрсөн оны эцсээр Бангкокт ямар хэрэгээр явсан, найз нөхөд дайсна нь ямар хүмүүс байдгийг тодорхойл. За гүйцлээ. Нарийн бичгийн дараг Аалангийн өгсөн үүргийг жижигхэн дэвтэрт хурдан бичлэгээр тэмдэглэж дуусаад, мэдлээ даргаа, явж болох уу гэхэд Ааланг толгой дохвоо. Нарийн бичгийн дараг гарахаар хаалганд ойртолоо. Энэ тухай мэдээг маргааш өглөө бэлэн болгоорой гэж Аалан хэлэхэд, мэдлээ даргаа гэж Аалангийн зүг эргэж хараад гарч одлоо. Та энэ асуудлыг улс төрийн тэмцэлтэй холбоотой гэж үзэж байна уу? Хэмээн Патрик хоёулаа үлдсэн хойно асуув. Ааланг мөрөө хавчис хийжээ. Тийм ч байж болно. Хэрв гурвын холбоо Лативийн хойноос мөрдөж байсан бол дээрэмчдийн үйл ажиллагаа учир утгатай байж болох юм. Улс төрийн том зүтгэлт нь нарын нэг нь Лативийн амь насыг боснуулахыг бодож, гурвын холбооноос тусламж авсан байж болох юм. Илүү шуугаан дэгдээж сิจг төрүүлэхгүй тулд гентийн осол гаргахыг тэр итгэхэд гурвын холбоонд зөвлөсөн байж бас болох. 12 дугаар сарын эцсэр Латиф сургагүй алга болоогүй штэ гэж Патрик тодруулав. Яг үнэн. Гэвч түүнийг Бангкокт явахын өмнө алаад түүний үнэмлэхээр өөр хүн явуулсан байж болох шүү дээ. Таны саналд бас нэг сул тал байх шиг санагдана. Эргэлзэх зүйл олон байна. Түүнийг ахトゥу нь үдэж мордуулсан байж болно. Нарийн учрыг тунгааж бодоход түүнийг Бангкокт байхад үгүй хийсэн нь арай аюулгүй. Бас тэгэд хүний пассворттай яваа хүн дахин хэл давахгүй баймар юм. Латифиг Бангкокт алжээ гэж бодоход түүний хүрийг Бланкинг Мати арал дээр авчирч чадахгүй. Гурвын холбоо Латифиг заавал Бангкокт алах шаардлагатай гэдэг бодол миний толгойд орж ирлээ. Латифа гурвын холбооны оролцоогүйгээр Томасыг онгоцон дээр ирж болох юм л да. Яагад гэвэл тэр онгоцыг уст гахыг урдаас төлөвлөсөн байсан. Бас нэг эргэлзэх зүйл юу гэвэл онгоц руу Лемиг алахар дайрсан хүмүүс онгоцон дээр Латифтай гинэт халц тулгарсан байж болох талтай. Дээрэмчид түүнийг уст гах даалгавар аваад онгоц осолд орсон болохоор шийдсэн байж болох юм. Ийм нөхцөлд усан онгоцон дээр болсон үйл явдал арал дээр хүрсэлж тавьсан хоорондоо холбоогүй болж байна. Миний бодход маш олон янзын таавар байна. Тэгэд таны тэр хоёр саналыг нэмбэл гэж Патрик өгүүлбэл Ааланг. Нэг саналыг минь та сайхан ярьчихлаа. Гурвын холбоо нэрд гарсан ямар нэгэн зүтгэлтнийг мөрдөж байсан байж магадгүй гэж би бодлоо. Заавал нэрд гарсан гихч юу байх вэ? Ер нь нэг том хүнийг ч мөрдөж болно. Тэдний мөрдлөгийн зам усан онгоцон дээр санамсаргүй, эсвэл урдж төлөвлснөөрч тохирсон байж болох. Эргэлзэх бусад санаа бодлыг хүндэт байцаагч таал учрыг нь олж дээ. Хэрв та миний хэлснийг зөвшөөрч байгаа бол Латифийн хэргийг сайн шүүж үз гэв. Зарчмын хувьд би санал нэгтэй байна гэж ло тогломоор төв царайлан хэлв. Танд тун их гэлала гэж Ааланг хариуд нь мөн тохурхан хэллээ. Хоёула инээд алдав. Тион, та хоёр санал байгаа гэсэн шүү дээ. Хоёр дахь нь барагтайхан юм аа. Барагтай гэдгийг нь би өөрөө нотлоод байна гэлээч гисэн. Зорчигчд юм уу? Эсвэл онгоцны ажилчдын нэг нь дээрэмчдийн хин нэгийг Сингапурт байхад нь мэддэг байснаа таниад юу хийдэг болохыг нь онгоцоор явж байсан бусад хүмүүст хэлсэн байж болох юм. Гэрч болох хүн Сингапурт буцаж ирэхэд нь тэр дээрэмчнийг элчлэх аюулд учруулж болох юм. Нуугдахад хүрэх байсан боловч гурвын холбоонд чухал албан тушаал эзэлдэг байх. Өөрөөр хэлбэл эрэг орчмын цагдан сэргээлэхэд ойлговоо. Ло толгой дохлоо. Тэр дээрэмчинтэй сунгай усан бомбтод дайрлцсан байж болох юм. Гэрчүүдийг устгахын тулд гурвын холбоо онгоц осолтсон хэргийг зохиохын оронд бүгдийг нь далд оруулж чадах байлаа. Тэдэнд энэ бол их асуудал биш шүү дээ. Тийм учраас л би хоёр дахь саналаа барагтайхан юм байна гэд байгаа юм. За яах вэ? Цагаан цаасан дэвүүрийг аваад ирсэн байлгүй. Дахиад нэг ярилцаад авъя. Харин та байцаан шүү. Томасыг онгоцны талаар хэд шүрдэд үзье. Таны саналын хувьд гэвэл за яах вэ? Байдлаасаа аль болъё. Ааланг дотор харилцаагаа залгаад барьвчилсан хүнийг авчирв уу гэв. Авчирсан дарга. Нааш нь оруулаад. Мэдлээ дарга.
Аалан ширээнийхээ араас босч Патрикт суудлаа өгөөд өөрөө сэтгүүлийн ширээний дэргэд очиж суув. Хаалга нэгдэж хоёр хуйгаар харгалзуулсан цагаан цаасан дэвүр орж ирлээ. Та суу гэж Ло ихэл найрсгаар сандал руу зав. Цагаан цаасан дэвүр хүйтэн царайсаар заасан сандалт суув. Байцаагч хоёр хуйгийг гарсны дараа тамхи гаргаж дэвүрт өгөхөд толгой дохин талархал илэрхийлээд тамхи авч татва. Ноён Ву, таны хамсаатнууд таныг гурвын холбооны гишүүн бөгөөд цагаан цаасан дэвүр гэдэг нэртэй гэдгийг хүлээсэн гэж Патрик тулгов. Дээрэмчний нүүрний нэгч булчин татвас хийсэнгүй. Ноён Ло гээд санаа алдаж, би таныг тэнэг хүн биш гэдгийг ойлгосон. Тэгтэл та надад буруу ойлголт төрүүлэх гэж юунд оролдоно вэ? Би хар тамхины баг зэргийн дамын худалдаа хийж байсан гэдгийг хүлээсэн. Үнэсээр ярих юм надад алга. Хуулиарч байдлаас ч авч үзсэн та энэ хэргийг шүүхэд өгөх ёстой. Ингэж дэмий цаг урж байхын хэрэггүй шүү дээ. Сүүлчийн удаа та намайг байцаахтаа мөн иймэрхүү саналтай байсан биз дээ. Бүхнийг дахин давтах ямар хэрэг байна? Гэв. Тийм ээ. Таны хэргийг шүүхэд шилжүүлнэ. Гэхдээ би нэг жижиг ялимгүй зүйлийг л тодруулах гэж таныг дуудсан юм. Томасыг онгоцыг яагаад осолтсон болгосон талаар таны саналыг дуулах гэсэн юм. Цагаан цаасан дэвүүрийн нүдэнд их сандарсан байдал тодров. Гэвч тэр дороо бие барьсан боловч байцагчийн харцнаас мултарсангүй. Биднээс нуух гэсэн олон үйл явдал мэдэгдэж байгааг та хараа биз дээ. Эхлээд Блакинг Мати аралд хүүр сольж булсан. Дараа нь Томасыг онгоцыг осолд орсон мэтээр үзүүлэхийг оролцсон. Танай нууц байгуулгыг илрүүлэх судсыг би олоод байна. Иймд Ноён Ву та өөрийнхөө тухай бодох цаг болжээ. Таг дууги суугаад байвал танд яггүй хүнд болно шүү. Гурвын холбооны бусад толгойлогчийг бид өөрийн гараар барьхаас нааш ганц хоёр үг дуугарсан нь танд ашиг болж бид бас тооцсон шүү. Ноён Ву та сайн эргэцүүлж бодоорой. Цагаан цаасан дэвүр сэтгэлээ тун сайн барьж чаддаг юм аа да гэж Патрик боджээ. Дэвүр залхуун хөрсөн маягтай эвшэж ширээн дээрээс нэг юм ирсэн бичгийн хавчаар олж аваад хумсаа цэвэрлэж эхлэв. Ноён Ло, эн чин утгагүй яриа. Надаас юу хүсэж байгааг ч би ойлгохгүй байна. Тэр гэмт хэрэг үйлдэг байгууллагатай би ямар ч холбоогүй гэдгээ танд хэлсэн шүү дээ. Шари Латифиг алаад гурвын холбоо хэдэн мянгаыг авсан бэ гэж Ааланг огцом асуухад Патрик цагаан цаасан дэвүүрийн нүрийг нүд цавчилгүй ширтгэд уруу харсан хിവэр. Та Ноён Логоос асууж байна уу? Гэлээ. Байцаагч бид хоёр тантай таньгүй ярилцаж чадна гэж Ааланг уцаарлав. Цагаан цаасан дэвүүр далаа хавчиж гурвын холбооныхноос асуултаа. Тэдний санхүүгийн хэргийн талаар та бидний мэдлэг адилхан байх гэв. Ааланг байцаалт дуусгах тухай дохио өглөө. Ноён Ву, за яах? Та сайн бодож бидний саналд ухаалаг хандаагүйд чинь их харамсаж байна. Дахиад сайн тунгааж бодох цаг бас бий. Цагаан цаасан дэвүр юу ч хариулсангүй. Патрик хонх дарахад хоёр хуйг орж ирлээ. Баривчлагдсан хүнийг аваад яв. Цагаан цаасан дэвүр дуугүй босоод хаалга чиглэн явлаа. Ааланг байцагчийн өдөөс харав. Онгоц осолтсон тухай асуухад баг зэрэг тэвдлээ шүү. Миний асуултанд яв. Яагаад ч үгүй. Эхний тохиолдолд гентийн асуулт үр дүнтэй болсон. Гэвч тэр дороо бие барьж дараагийн ямар ч асуултыг нцаахад бэлэн байсан. Таны асуусан зүйлд тэвдсэн муугүй юм болов. Тэд ул мөрөө бүрэн баллаж чадаагүй юм байна. Усан онгоцны ослын учир шалтгаан нууц хэвээрээ үлдэнэ гэж бодож байсан юм болов уу? Латифийн хэргийг сайн үзэх хэрэгтэй боллоо. Энэ талаас нь үзэд байвал гурвын холбоонд дөхөж очиж юу магад? Цагаан цаасан дэвүүрийн хамгаалалтыг чангатгах хэрэгтэй. Өнөөдөр биднээс сонссон зүйлээ хань хамсаатандаа мэдэгдэх гэж оролдоно байх. Шүүхэд хэргийг нь шилжүүлэх гэж яарах хэрэггүй биз дээ гэж Патрик эргэлзэнгүй асуува. Яагаад ч шилжүүлж болохгүй? Шүүхийн ил хурал дээр бидний өнөөдрийн ярьсан зүйлийг говьволж CIU өөрт нь өөр хүний үйлдэлсэн гэмт хэргийг нялцаахыг оролдсон гэж хэлж магадгүй. Сонин хэвлэл энэ мэдээг өлгөж авахар зэрэг гурвын холбоо бидний бүх замыг хаахыг оролдоно.
Шинээр буй болсон үйл явдлаас болж мөрдөн байцаах ажлыг үргэлжлүүлэх болсон тухай илтгэх хуудас бэлтгээр. Мэдлээ Тео. Таны сонсох сувг үзүүлж байна. Патрик наранд зүүрмгэлж байгаа харуул өвгөний мөрөнд гар хүртэл цочиж нүдэн ухалж гарав. Ноён Исмаилийн байр ханавэ гэж байцаагч асуув. 3 дугаар орц, 2 дугаар давхарт ноёнтой. Байцаагч өвгөний зааснаар 2 дугаар давхарт гарч ирэхэд Азамах Исмаил сэтгүүлч гэсэн хаягийг олж хараад хонхыг нь дарав. Бичгийн машины тачигнахтуу зогсож хүний алхаа сонстоод хаалга нэгтгэхэд дөрвөлжин хээтэ өмд гар ойдолтой нарийн хөвөн даавуугаар хийсэн цэнхэр цамцтай өндөр сайхан эр гарч ирлээ. Та ямар хэрэгээр явж байна гэж байцаагчиг ширтэн ээлдэг боловч хүйтнэр лавлав. СИА-гийн байцаагчлоо ноён байцаагч Блакинг Мати арлын талаар сонир мэдээ өгөх гэж байна. Миний санахад тэр арлын хэргийг СИА-у мөрдөж байгаа байхаа гэж найрсгаар ялимгүй ёжтойгоор энэ талдав. Сэтгүүлч зам тавьж гараа алтлан эхэл ёсорхоо өрсөн нь бас хошигнсан янзтай байва. Тийм ээ. Тэр арлын хэргийг СИА-д байцаа мөрдөж байгаа. Манай ажил хэрэгт тавих сонирхол буурснаас болж та биднийг өөрсдөө хэвлэлийн материал тараахаар гүйж явдаг болсон гэж бодож байна уу? Хэмээн Патрик цэрүүцүүлсэн өрөөнд ороод асуув. Тэм учраас л би таны ирсэн явдалд гайхаж байгаа юм. Миний мэдхэд нууц албаныхан сонин хэвлэлийнхэнд нэг их дуртай биш байдаг. Та нар бүхчин өдрийн ялаа адил биднийг хөөж далд оруулж чаддаггүй дээ. Их харамсдаг. Тийм биз? Таны хэлдэг бараг л зөв. Гэж Патрик ихэл хөвгөлтэй хариулахад нөгөө сэтгүүлч үнэн сэтгэлээсээ хөөрлөө. Ээлэн талангуу ярьдаг хүмүүст дуртай. Гэж тэр сэтгүүлч огт гомдсонгүй өгүүлээд нэг өрөөнийхөө хаалхыг нээж байцагчиг оруулав. Тэр өрөөнд нэг жижиг ор, ном сонингоор дүүрсэн шүүгээ, бичгийн машин тавьсан жижиг шир, түүний хажууд элэгдсэн нэг сандал харагдана. Эргэн тойронд нь ор, ширээ сандал дээр сонин сэтгүүл, сонины хайчилбарууд эмх замбраагүй хэвтэнэ. Базаж хайсан олон цаасны дундаас хогийн сав бараг цовхоохтой үгүйтэй харагдана. Гэрийн эзэн хогоо хаяагүй сар болсон бололтой. Исмаил орон дээр байсан цаасыг авч хаяад байцаагчийг суу гэж урьлаа. Би таны яаралтай ажилд саад болоогүй биз? Гэж лоо лавлав. Үгүй ээ, хаанаас? Би нэг том өгүүлэл бичих цахиалга авсан. Гэхдээ 7 хоногийн дараа өгнө. Цаг байна. Ямар сэдвээр бичиж байгаа вэ? Янз бүрийн ил материал байх юм. Би өөрөө эдийн засгийн сэдвт дуртай. Дашрамт хэлэхэд Япончуудаас аж үйлдвэрээ хамгаалах тухай өгүүлэл бичиж байна. Тийм үү? Гэж лоо инээмсэглэн асуув. Тийм тийм. Япончууд манай эдийн засгийг сүйтгэж байна гэж би үздэг юм. Бид өглөө Японы цагийн сэрүүлгээр босч Японы шилэн сонхоор харж Япон хийцтэй өмд өмсөж Японы цамцан дээр Япон зангаа зүүж гартаа Японы цаг зүүж ажилдаа Японы машинаар явж орой болохоор Японы зурагт харах юм. Бүр толгоо эргэж энэ Митсубиши, Сони, Митсу гэдэг нэр харахаар л нүд эрэлчлэх юм. Япончууд биднийг бараагаараа зарчгаад бидний хийсэн ямыг авахгүй юм. Тэд Сингапураас манаа мөнгөийг булааж авчгаад биднийг бараг хоосруулж байна. Худалдаа хийж харилцаагаа өргөжүүлэхийг би сайн ойлгож байна л та. Япон ашигтай түншч гисэн дандаа хаалгаар оруулаад байж болохгүй. Бид Япончуудтай харьцахтаа жаахан хатуухан байх хэрэгтэй. Ганц ч Япон биш. Хятад биднээс хичнээн ихэм ловордж байна. Нэгдүгээрт Бээжин хятадын цагаачдыг хятад үлдсэн ахтүүдэд мөнгө гойвуулахыг албадж байна. Шалгүй зүйл шиг санагдаж болно. Гэвч манай худалдаа үйлдвэрийн эзэд хятадын эдийн засгт хөрөнгө оруулалт хийж хятадын бараг бараг албан шахалтаар авч байгааг тооцвол нийлээд мөнгө болно шүү. Жилд 60 сая орчим доллар. Би хятад хилийн дамын 8-ны журмаар гарч байгаа бараа тавар валют алтыг тооцохгүй байна. Манай иймэрхүү хэмжээний мөнгө гарч байгаа юм. Үүнээс ч их байж болох юм. Исмаил энэ бүхнийг ярьж гараараа ихэд инээдэмтэй хөдөлж зангахыг хараад Патрик инээд алтва. Энэ малай хүн байцаагчд аргагүй таалагдчихэ. Уучлаарай. Би танд өөр юм яриад байх шиг байна.
талав өөр хэрэгээр ирсэн байх гэж сурвалжлагч гинэт зовсон байдалтай үгэд таслав. Үгүй ээ, та үнэхэр сонирхолтой юм ярьж байна гэж Патрик тавьшрууллаа. Лоо танихгүй хүмүүстэй уулзах бүртээ тэдний ярьж хөдөлж байгаа. Уг ярианаас нь үндэслэн тэр хүний талаар өөртөө дүгнэлт хийхийг ямагт оролддог байв. Тэд өөр юмний тухай яриад эхэлбэл байцаагч яриаг нь хизээч тасалдаггүй. Аалангаас их юм сурч юманд төвчээртэй ханддаг болж сурчээ. Гэвч нөгөө сэтгүүлч Патрикийн ярих зүйлийг сонсохоор яриагаа тасалж бэлтгсэн байв. Та ямар хэрэгээр яваа билээ? Таныг талигач Шари Латифийн дотны найз гэж эхэлж өгсөн юм. Шари юу? Гээд сэтгүүлчийн царай уйдхартай болов. Тийм ээ. Би найз нь байсан юм. Хайрын хүн зайлуул. Яг л эд насан дээр шүү. Үргэлж хөгжил баясгалантай, баяр багталтай явдаг шулуун үнэнч хүн байсан юмсан. Игчим хийх байсан хүн дээ. Тэгээд байцагчийн нүүрөөд хараад, та яагаад гинэт энэ хүнийг сонирхох болов? Нас барсан хойно. Тэр нэг явдлаас хойш их хугацаа өнгөрчээ гэв. Ямар явдал? Та мэддэггүй юм уу? Хагас жилийн өмнө амь насыг нь хорлох гэж оролдсон юм. Цагдан сэргийлэх дээрэмчдийг ирээд бах байдгаар аал олоогүй. Та ч цагдан сэргийлэхийн талаар муу сэтгэгдэлтэй байдаг хүн юм аа да. Сэтгүүлч мөрөө хавчаад. Үгүй, би зөвхөн болсон явдлыг л тоочж байна. Би таныг энэ асуудлаар ирлээ гэж бодсон юм. Гэхдээ CIU энгийн гэмт хэргийн хойноос хөөцөлдөггүй гэж би боддог юм. Би ч сайн мэдэхгүй гэв. Ийм хэрэг болоод байна. Миний мэдээгээр бол Латифийн амийг хорлох гэсэн бас нэг оролдлого бэлтгэж байсан боловч Бангкокоос түүний сууж явсан Тумасыг онгоц осолд орж саад болсон байна. Нууц байгуулгын хүмүүс амнасыг нь хорлох гэж байж Латифийн эсрэг талын нэг хүн нууц байгуулгаас тусламж авахар шийдсэн гэж бид үзэж байгаа юм. Учир иймд таны найз болон түүнийг тойрон хүрээлж байгаа хүмүүсийн хоорондын харилцааны учир байдлыг ойлгоход таныг туслан байх гэж найдаж байна. Аа, одоо л тодорхой боллоо. Латифи хизээ нэгэн цагт зайлуулахыг оролдоно гэдэгт би эргэлздэггүй байсан юм. Би энэ тухай өөрт нь олон чудаа ярьж байсан. Гэвч тэр миний үгэнд итгээгүй. Анх түүнд халтхад нь зөвхөн дээрми халтлаг гэж үзсэн юм. Латифиг үгүй хийх сонирхол байсан тодорхой хүнийг та нэрлэж чадах уу? Чадах, чадахгүй хооронд байна. Яагаад тэр билээ? Би хідэн хүний нэр хэлж чадна. Гэвч энэ бол зөвхөн гадна талын ердийн ажиглалт дээр үндэслэсэн зүйл. Тэднийг Латифийн амь насыг хорлох гэсэн явдалд шууд холбоотой гэдгийг нотлоход хэцүү. Тэд ч нэг ухаантай, залтай, нөлөө ихтэй болсон. Энэ бол өөр асуудлаа. Тэглгүй явах вэ? Гэхдээ би танд ерөнхий дүрийг нь гаргаад өгвөл таны ажил нилээд хөнгөрөх юм. Латиф Шарын үзэл санаа яагаад тэр бусад хүмүүст саад болох болсныг ярь. Танд таалагдах эсхийг би сайн мэдэхгүй байна. Хэрв та завтай бол би сонсоход бэлэн байна. Энэ талаар санаа зовсны хэрэггүй. За, кофе уух уу? Дуртай явна. За, тэгвэл ганцаараа жаахан сууж бай. Гэт Исмаил галтогоонд орлоо. Тионч бас ухаантай хүн юм аа. Юмны учрыг олохтой авьяастай. Эндээс ч би лав хоосон буцахгүй бололтой. Гэж Патрик даргаа бас нэг удаа магтан бодож сув. Сэтгүүлч буцаж ирээд одоохон кофе бэлэн болно. Тамхи татах уу? Гэв. Баярлаа. Надад тамхи бий. Байцаагч хайрцаг кент гаргаж, Исмаил дөгөхөд хоёр алга хавсарч авбаа. Баярлаа. Би татдаггүй л дээ. Зочдод зориулж тамхи байлгадаг юм. Гэд босож ширээн дээр байсан үнсний савыг орон дээр тавив. Тэгээд нёгийг бодсон мэт Патрикийг харж байснаа. Энэ бүхэн хятадын асуудал гихчтэй холбоотой юм. Гэвч та миний хэлсэн үгийг өөртөө тусгахгүй биз? Та нэгэнт Шарын, Латиф Шарын талаар мэдэх гэж ирсэн болохоор гэж шийдвэр муутайхан эхлэвэ. Зүгээрээ, та сэтгэл зовох хэрэггүй. Би өөрийгөө юуны өмнө Сингапур хүн гэж боддог. Тэгээд бас та хятадын асуудлыг хөндлөө. За тэгвэл би шууд ярья. Хотоос эхлэе дээ. Бээжин сүүлийн үед гадаадд суугаа цагаачдынхаа дунд үйл ажиллагаа эрс идэвхжүүлсэнийг та лав мэдж байгаа. Урд өмнө ч гэсэн
Хуацио нарыг ашиглахыг оролдож байсан бол одоо бүр мэддэггүй зүчтэй боллоо. Бээжингийн эрх баригчид цагаачдын их оронч үзлийг урайлан дэвэргэж, энэ хүчийг өөрийнхөө ашиг сонирхолд нийцүүлэн хэрэглэж болох юм гэж үзэж байна. Бээн тухай баггүй сонссон. Гэхдээ тэр бүхнийг ийм ноцтойгоор авч үзэх хэрэгтэй гэж бодоогүй шүү. Гэж Патрик сэтгүүлчийн яриг таслав. Та андуурч байна. Энэ ч их ноцтой асуудал шүү. Гэж Исмаил улаан маргаж, хятадууд өөрсдийгөө босад ард түмнээс дээгүүр тавьж, бүх хятад үндэстэн түүх соёл үндэсний нэг уг язгууртай гэж байнга номлодог. Нэг ард түмнийг босад ард түмнээс илүү гээд дэвэргээд байх нь маш аюултай л та. 40-д оны үед Германд хийсэн ийм ухуулга ямар үр дүнд хүргэснийг мэднэ шүү дээ. Фашизм хүн төрөлхтөнд ямар их гай гамшиг авчирав. Миний бодлоор бол Аазад фашизмын хүрэн өнгийг шараар сольжээ. Зүүн өмнөд Аазад 13 сая түүнээс ч олон хятад сууж байна. Бээжингийнхэн цагаачдынхаа сувга орны улс төр эдийн засгийн гол байр суурийг эзэлж байхыг байнга урайсаар байна гэв. Таны ч зүв байж болох юм. Гэвч энэ бүхэн Латифт ямар холбогдолтой билээ? Гэж Патрик асуува. Шууд холбоотой. Сингапурт бий даасан Сингапур үндэстэн бий болж байгааг Шари үргэлж сохон тэмдэглэж байв. Сингапур бол 2-р, 3-р хятад биш. Тусгаар тогтносон улс гэдгийг үргэлж ярьдаг байсан. Нэг үгээр хэлэхэд Шари оппозит бүлгийнхний эсрэг шууд эсэргүүцэн шүүмжилж байв. Оппозиц хүчний гол байр суурь бол хит экстремизм. Парламентийн үйл ажиллагааг боогдуулах, эх орондоо улс төр, эдийн засгийн эмх замбраагүй байдал үүсгэх бодлого баримтлалтыг таалав мэдэн байх. Оппозиц хүчнийхэн Бээжингийн даалгавраар ажилдаг гэдэгт Шари юр эргэлздэггүй байсан л та. Ер нь ч энэ нь хэн бүхэнд илэрхий. Оппозиц хүч эх орны ашиг сонирхолд хохирол учруулж байгаа учраас Шари түүний үйл ажиллагааг тассан зогсоох гэж оролдож байсан юм. Тэр ч байтугай энэ бүлгийнхэн Бээжингийн зүгээс Сингапурт явуулж байгаа нууц хорлон сүйтгэх ажиллагаатай шууд холбоотон гэдгийг нотлохыг оролдож байсан удаа бий. Сайн өгт нь энэ талар мэдээсэлт цуглуулж өгч байсан. Малайз болон Манаа улсын доторх нууц Маоист бүлгийн үйл ажиллагааг өдөртөн чиглүүлдэг нууц байгуулга Бээжинд байгуулагдсан гэдэг мэдээг 66 онд олж авсан анхны хүний нэг нь Шари байсан юм. Хорлон сүйтгэх үйл ажиллагааг санхүүжүүлэх зорилгоор Гонконгийн нэг банкнд 140 сая малай долларын данс байдаг тухай мэдээг сонинд өгсөн. Энэ нууц байгууллагын зарим нэгэн далд үйл ажиллагааг илрүүлсэн тун сонин баримт бичгийг хүртэл олж авсан байв. Тэр баримт бичгийн дотор засгийн газрын эсрэг жагсаалд оролцохоор хятадаас ирэх хүмүүст зориулсан заавар, Маоист ном хэвлэл нууцаар тарах заавар, нууц байгуулгын идэвхтнүүдийг хятад сургууль хийлгэхээр явуулах заавар зэрэг нэлээд зүйл байсан. 1971 онд Наньян Шамбаугийн дөрвөн өдөрдөгчд баригдаж их шуугаан дэгдсэнийг санаж байгаа биз дээ. Муухан санаж байна л та. Гэж Патрик үннээ хүлээгээд бид улс төрийн асуудал эрхэлдэггүй юм шүү дээ гэв. Хао гихч нэг том худалдаачин Бээжингийн тагнуулын альбнаас Гонконгт 3 сая доллар авч одоогийн дэглэмийг эсэргүүцсэн хөдөлгөөн үүсгэх даалгавраар Стерн Сан гэдэг сонин гаргахыг оролдсон. Наньян Шамбау сонины эрхлэгчд арьстнуудын дунд мөргөлдөн үүсгэх ажилд мэргэшсэн хятадаас ирсэн хүмүүсийг ажилд авч байв. Тэд илт ажиллаж ирсэн учир цагдан сэргийлэх оролцохоос өөр аргагүй болсон. Энэ талаар Streets Times сонинд том өгүүлэл гарсан. Шари дахиад л материалууд олж авсан юм. Нэг үгээр хэлэхэд Шарид заналт дайсан бий болох шалтгаан хэтэрхий их байлаа. Бид нь халтсан анхны оролдлогоос өмнө түүнийг зайлуулах гэж оролдож байсан уу? Гэж Патрик Лавлав. Үгүй ээ, Шари их болгоомжтой ажилдаг байсан юм. Сонины өгүүлгийг өөр нэрээр гаргадаг байв. Өөрийнхөө байр суурийг бэхжих хүртэл оппозиц хүчний эсрэг их тэмцэхгүйг оролдог байсан юм. Сүүлийн үед болгоомжлох нь сулрснаас болж амь насыг нь хорлох гэж оролдсон. Галтгоонд шаржигнах чимээ гарва. Өө, кофе! Гэж уулаг алдаад Исмаил босон харав. Хэдэн мөчийн дараа Исмаил гим хийсэн хүн шиг гараа алтлаад орж ирвээ. Дахиад жаахан хүлээх боллоо да. За яах вэ? Гэж Патрик инээмсэглэв. Исмаил сандалдаа сууж яриагаа үргэлжлүүллээ.
Үйлдвэрчний эвлэлийн үндэсний зөвлөлд олон хүн шаритай санал зөрдөг байлаа. Хятад улс манай эх орны тусгаар тогтнолд занал хийлж байна гэж шаригийн ярьж байсныг би зөв гэж үздэг. Тэр 50-ад оны эцсээр Мао зүүн өмнөд Азийг эрхшээлтэй авна гэж мэдэгдэж байсан нь дэмий үг биш юм. Энэ талаар Сингапурын сонин хэвлэлд бичиж эхлэхэд олон хүн нэг их оошааж үзээгүй юм харамсалтай. Маогийн үхсний дараач гэсэн Бээжингээс эмээх үндэс одоо хүртэл байсаар байна. Ноён Исмаил та, Латиф ямар зорилгоор Бангкок явсныг мэдэх үү? Бангкокт Шари хамаг ажлаа өрхөөд гинэд тийшээ явах болсон юм. Намайг эхлээд яах гэж явж байгааг нь лавлахад хариулахгүй бултаад байснаа нэг хүнийг бүрэн илчлэхээр явж байгаагаа хэлсэн юм. Нэрийг нь хэлсэн үү? Исмаил толгой сэгсрэв. Үгүй, тэр нөхөр дээр үед Танкаки гихчтэй сүлбэтэй байсан гэсэн. Танкаки гихч юм хүн бэ? Энэ бол хуучирсан түүхэлдэ. Одоо лав нас барсан байх. Сайн мэдэхгүй юм аа. 30-ад оны үед Танкаки Малайзийн каучукын худалдаа эрхэлсэн хамгийн том баячуулын нэг байлаа. 50 сая долларын хөрөнгөтэй байсан гэж хүмүүс ярилцдаг юм. Дэлхийн 2-р дайны өмнө хоосорч өрнөгсөн хүмүүсээс зугтааж Хятадд оргож гарсан гэж ярилцдаг. Хожим зээл авсан бүх баталгаануудыг нь түүний найз саятан худалдаж авахад Танкаки дахиад Малайзад очиж Сингапурт ирсэн гэлцдэг. Харин ямар нэгэн хэлбрээр Мао Зэдунтай сүлбэтэй болжээ. Танкаки Хятадд дахин буцаж очихдоо тээш нь их мөнгө гуйвалсан гэж дуулсан. Маод санхүүгийн тусламж үзүүлэх болж 49 оны хувьсгалын дараа Чен Цяган гэдэг нэрээр гадаадад байгаа хятадын цагаачдыг парламентэд төлөөлөх болсон юм. Гадаадад суугаа хятад цагаачдын хувь заяаг Бээжин шийдвэрлэх ёстой гэж Мао үргэлж үздэг байна. Малайзад Танкагийн ахトゥунаар үлдсэн тул Бээжин тэр холбоо сүлбэйг ашиглахыг оролдов. Энд Бангкок ямар холбогдолтой байна гэж Патрик асуулаа. Би энэ талаар хэлж чадахгүй. Шари яагаад Бангкок явах болсныг би өөрөө ч сайн ойлгохгүй байгаа юм. За байцаарай. Үгүй ээ, тодорхой юм алга. Сайн бодлоо. Нэгэтхэдийг Бээжиндээ сүлбэтэй гэдгийг шууд нотолж гараас нь барьж авч чадахгүй байна гэж ярьж байсаа. Бангкокт нэг хүнийг сурглаж очсон байх ёстой. Хар тамхи дамалдаг наймаачин гэсэн. Нөгөө хүн Бээжинтэй ямар сүлбэтэй байдгийг мэдхэд тэр хүн туслана гэж ярьж байсан. Бээжин хар тамхи хоёр хоорондоо холбоотой гэж юу? Үгүй байлгүй дээ. Хар тамхины дамын худалдааг нууц байгууллагууд эрхэлдэг юм гэж Патрик үнэхээр гайхав. Та андурч байна. Их андурч байна. Олон нууц байгууллага Бээжинтэй хамтарч хар тамхины дамын наймаа эрхэлдэг юм. Цагдан сэргийлхэл мэдхгүй байгаа болохоос биш, санаанд ордоггүй ч юм уу, зориуд ч тэгдэг юм уу, бүү мэд. Ховсглын өмнө Мао өөрийнхөө дотны нэг хүнд би нэрийг нь мартаж орхижээ. Латиф энэ бүхнийг сайн мэднэ л дээ. Хар тамхи тарж мөнгө болгох үүрэг өгч, ховсглын дараа Хятадд хар тамхи татахыг хориглосон. Гэхдээ үйлдвэрлэхийг хориглоогүй. 1951 онд Бээжин Макаод Тэшүү Чампини гэдэг компани байгуулсан ба тэр нь хар тамхи үйлдвэрлэх худалдах ажлыг эрхлэх болов. Компани захирагчийн нэг нь Макогийн нууц байгуулгын нэг гишүүн байжээ. Нэгдсэн үндэсний байгууллагад энэ талаар шуугиан дэгдэхэд Бээжин хар тамхины худалдааг нууцаар хийх болов. 58 онд Ууханд болсон нууц зөвлөгөөн дээр Чоу Эн Лай хар тамхи бол ховьсглын хүчирхэг зэвсэг бөгөөд түүний тусламжтайгаар дайсныг дайн хийхгүйгээр ялж болно гэж мэдэгджээ. Үүний дараа Бээжин хар тамхийг зүүн өмнөд Азаар дамжуулж, баруун Европ, Америкт хүргэх сүлжээг зохион байгуулсан. Бээжин өөрөө энэ ажлыг хийж чадахгүй учраас нууц байгуулгын тусламжаар худалдаа хийх болов. 1 кг хар тамхи ямар үнэтэй байдгийг та мэднэ шүү дээ. Хятад жилд 35 мянган тонн түүхийд бэлтгэж, түүнээс 2000 орчим сайн чанарын хар тамхи гаргаж авдаг. Энэ ямар их тоо болохыг та ойлгож байна уу? Дэлхийн эмнэлгийн хэрэгцээнд жилд 400 тонн орчим хар тамхи, морфин, героин хэрэглэж байна. Энэ дамын худалдаанаас Бээжин нууц байгуулгад хичнээн их мөнгө олж байгааг та бодоод үзэлтэй. Та нэгэнд Латиф нууц байгуулгуудын хэргийг шүүж байгаа болохоор эрт орой хизээнийг цагт Бээжингийн сүлбэйг олж үзэх болно.
тэд таны эгч ойртуулахгүй дээ. Латифа тодорхой жишээ болж байна. Би таныг айлгах гэсэн юм биш. Тэгэхдээ л маш болгоомжлох хэрэгтэй. Патрик Исмаилийн хийсэн гентийн дүгнэлтийг сонсоод инээд алдав. Патрикийн хувьд аюул осол жирийн зүйл болж айж сандарха болио дуджээ. Та Латифиг хинтээ уулзахаар Бангкок явсныг мэдэхгүй нь харамсалтай байна. Одоо яа гэх вэ? Харин бэлэвсэн авгаан ямар нэгэн мэдэж байж болох юм. Яаж олж уулзах вэ? Олоход амархан. Гэхдээ танилтай ярихгүй байх. Нөхрөө алдаа сэтгэлээр их унсан хинтээ ч уулзахыг хүсэхгүй байгаа. Гэвч би таны сонирхсан зүйлийг тодруулахаар ярих гэж үзье. Би үнэн дээр таныг зовоохыг хүсэхгүй байна. Гэж Патрик эхэлтэл зүгээрээ гэж Исмаил гараа саваад би танд туслахад тэгээд бас шайрын тухай хэрэгт туслахтаа би дуртай байна гэв. Баярлаа. Гэж Патрик сэтгүүлчэд үнэн сэтгэлээсээ хэлээд босов. Кофе яах вэ? Та гомдохгүй бол дараа ирж ууя. Би танд утасныхаа дугаарыг өрхий утастаарай. Гэд Патрик нэрийнхээ хуудсыг өглөө. Би ч бас үгэ. Дуртай цагтаа уцтаж орж гарч байгаарэ. Тантай танилцахад тун таатай байна. Гэд сэтгүүлч ширээн дээрээс нэрийн хуудас авч өглөө. Би ч мөн адил. Патрик хаалганд дөхөж очоод эргэж харснаа. Ноён Исмаил та. Латифиг Бангкокт явахад нь онгоцны буудал гаргаж өгсөн үү? Тийм ээ. Би авгаатай нь хамт үдэн мордуулсан. Сайхан мэдээ өгсөн явдалд их баярласнаа илэрхийлье. Таны уцтахыг хүлэн шүү. 3 хоногийн дараа Ло Тайландын эрүүгийн гинт хэрэг эрхэлсэн цагдан сэргийлэхийн байцагч өөрийн сайн танил Наконд цахилгаан утас илгээж Бангкокт очих тул өгтөж аваарэ гэж мэдэгдвэ. Ло Бангкокт очилгүй 4 жил болсон тул Након цагдан сэргийлэхэд ажиллаж байгаа эсхийг сайн мэдэхгүй байв. Гэтэл маргааш өглөө Наконоос хариу цахилгаан ирсэнд Ло үнэхээр баярлав. Након лог хүлээн авч бүх төрлийн тусламж үзүүлэхэд бэлэн байна гэжээ. Патрик тэр оройгоо онгоцны билет авч жижиг чемоданаа бэлтгэв. Латифийн авгаа Исмаилаар дамжуулж зарим нэг мэдээ өгсөн байлаа. Багч гисэн Латиф Бангкокт ямар хүмүүстэй уулзах байсныг Ло ерөнхийд нь төсөөлөлтэй болов. Өглөө онгоц нисхийн өмнө Патрик Жун руу уцтсан боловч олигтой яриа болсонгүй. Жун бас л ажил хэрэг гарсан тул гаргаж өгч чадахгүй нь гэж хүйтнэр хариулжээ. Таны сонсох сувг үзүүлж байна. 3 хоногийн дараа Ло Наконы ажлын газарт хүрч ирлээ. За, ажил хэрэг ямар байна? Зарим зүйлийг тодруулж чадав уу? Гэж Након сонирхов. Эхлээд чамаг сансамар байна. За яхав, ийм байна. Энд үнэхээр Танкакийн олон найз үлдсэн юм байна. Бараг бүгдээрээ бэйжэн цүлбэтэй. Гэвч энэ бол улс төрийн асуудал учраас нэг их шөргөт чирэггүй юм. Зарим нь Сингапуртай сүлбэтэй. Юуны өмнө Цян Юан, Ли Рабер компани гэдэг 2 компани Сингапурын пүүсээр дамжуулж каучук худалдаг. Энэ ч их сонио мэдээ байна да. Харин Латиф, Ли Рабер компани нэг хүнтэй уулзсан гэдгийг би олж мэдсэн юм. Тэр найзандаа буусан байна. Надад зарим мэдээ өглөө л дөө. Тухайлбал тэр 2 компани манай ямар пүүстэй холбоотой байна? Ли Гун Цян, Тан Лайси, Куан Чэни пүүстэй. Сонин юм да. Гэж Патрик аманда үглээд дэвтэртэй тэмдэглэл хийв. Чухам юун сонин байна? Томасыг онгоцны талаар би Куан Чэнтэй уулзсан юм. Би тэр үед өөр нэг асуудал боловсруулж байгаад орхих хэрэгтэй болсон юм. Цян Юан, Ли Рабер компани хүмүүстэй зөвхөн цэвэр худалдааны үүднээс харилцаж байгаа. Хоорондоо өөр холбоотой байж болох юм. Гэвч энэ бол улс төрийн асуудал учраас би оролцохыг бодохгүй байна. Чамд ч мөн тэгж зөвлөмөр байна. Би мэдэж байна. Улс төрийн асуудал надад хүртээлгүй. Гагцгүй Латифийн дайснуудаас чухам хинэн 3-ын холбооноос тусламж авсан нь сонирн байгаа юм. Чэний нэр 2 дахь удаага гарч ирээд байна. Тэр Латифийг зайлуулахыг илүү сонирхож байсан гэж чи яагаад бодохгүй байна?
нэг эдрээт асуудал байгаа юм аа. Томасыг онгоцоор чэний хүү явж байсан. Тэгэд яагав? Гурвын холбоо мэдэхгүй ч байж болно. Гурвын холбоо тэр даалгаврыг яаж биелүүлэхийг чэн мэдэхгүй байж болох? Чэний зүв байж болох юм аа. Чэн хүүгээ усан онгоцоор Бангкокоос гарсан гэдгийг мдээгүй байсныг би мартаж орхиж. Надад өөрөө ярьж байсан юм. За хараа бидстэй. Ерөнхий захирлаал сайн эргүүлж үзье. Ямар нэг юм олдож юу магад? Хэрвчээ энэ хэрэгт оролцсон бол Латифийн амийг их хүнээр авчээ дээ. Гэж Патрик өгүүлвэ. Энэ бол түүний хэрэг. Гэвчимиг яаж мэдхв? Чи Ли Рабер компантай холбоотой бусад хүмүүсийг бас шалга. Тэгэлгүй яах вэ? Би өнөөдөр даргада цахилгаан өгнө. Шалгаж эхлэг. Чи ямар сонирм мэдээ олов? Нэгдүгээр Латиф Ли Рабер компани хэн нэгэн хүнтэй уулзсан байна. Хоёрдугаар Латиф Яварай Роуд гудамжинд суудаг нэг эмэгтэйг их сонирхсан байна. Гэж ло арай хич хэлвэ. Хэддгүүр байшин бэ? Ло мөр хавчв. Латифийн танил мэдхгүй байва. Яварай Роуд гудамжны хүүхэн бүрээс асуух хэрэг болж байна уу? Хятад хүүхэн гэсэн штэ. Эн чово Яварай Роуд чин хятадуудын районд байдаг юм. Патрик гайхсандаа хацраа маажлаа. Заад та, олоход хэцүү юм аа да. Гайгүй, бид нэг юм бодъё. Өөр мэдсэн сонссон юм байна уу? Гэж Накун түүнийг тайвшруулав. Бараг үгүй. За байц. Ирснийхээ дараа хоёр дахь өдөр би усан бомбтод очсон. Танад Парадерм гэдэг хүн бий юу? Би өөр хилтэст ажилддаг. Юу гэж? Уулзаж болох болов уу? Бололгүй яах вэ? Накун дотор харилцааны төвчийг дарахад би сонсож байна. Гэж хариулва. Парадерма, би Накун байна. Чи манад нэг зочлооч. Одоохон. Хэдэн мөчийн дараа богино үстэй. Навтхар таай хүн орж ирлээ. Сингапурын CIU-гийн байцаагч Ло, баг байцаагч Парадерм гэж Накун тэр хоёрыг танилцуулва. Ло шууд ажиллаа эхэллээ. Ноён Парадерма, би танаас нэг юм асууя гэсэн юм. 37 хоногийн өмнө ямар шалтгаанаар та Томасыг онгоцны асуудлыг сонирхсан бэ? Брадерм, үнэн хэлэ. Наад байцагч чинь нэг барайд авбал салдаггүй хүн. Чамайг яаж хурдан олсныг хараа бидтэй. Чи гурвын холбооны гишүүн үү? Хэл. Гэд Накун инэ. Накун хүлээж бэ. Би Томасыг онгоцны хэргийг шүүж байгаа юм л да. Яагаад гэвэл онгоцны ослыг урдчилж төлөвлөсөн байсан. Та онгоц живсэн гэж сонссон биз дээ. Гэж Патрик Парадерм хандаж тайлбарлава. Дуусаа. Сонинд бичсэн байсан. Яагаад би Томасыг онгоцыг сонирхох болов гэвэл 37 хоногийн өмнө хүн амны хэргийг би хүлээж авав. Эрүүгийн хэрэг эрхэлсэн цагдан сэргийлэх хэргийнхээ учрыг олж чадахгүй болохоор дандаа манайх руу чигтгийг та мэднэ шүү дээ. Манайд ч мөн адил. Гэж Патрик инэмсэглэвэ. Яварай Роуд гудамжинд гарсан хүн амны хэрэг үнэхээр жигтэй байв. Яварай Роуд гинэ гэж Патрик Накун хоёр зэрэг дуу алдва. Тийм ээ, юу гэж? Чамд ямар санагдж байна? Гэж Накун Логоос асуув. Сонин юм да. Гэд Патрик Парадерэнд хандаж. Та цааш нь үргэлжлүүлнэ үү? Гэв. Би алагдсан эмэгтэй хамаатан саданг олж ирж эхлэв. Охин нь тэр хэрэгээс өмнөхөн хадамд гараад Сингапур явжээ. Нөхөр нь танаа улсын иргэн байсан. Яагаад байсан гэж? Хоёулаа Сингапур руу Томасыг онгоцоор явсан. Би усан онгоцны компани бүртгэлээс үтсэн. Хэрв Латиф тэр эмэгтэйтэй уулзсан эсвэл уулзах гэж оролдсон бол чамд ажиглах юм нилээд гарах нь. Шалгах хэрэгтэй. Ло Парадермд хандаж. Тэр хүн амны хэргийг та яагаад жигтэй гэж хэлв? Гэж Патрик асуув. Бараг сохор ухаан мэдрэл муутай нэг эмэгтэй алагдсан юм. Нэг дийм байна. Хоёрт гэрээс юуч аваагүй байв. Ирж алчхаад л яваад өгсөн. Чухам юунаас болж алсныг би одоо болтол мэдээгүй байна. Охин нь гэрлээд явсны дараа солирсон юм. Таавар ихтэй үйл явдал ч мундахгүй болж. Чич бараг зоригтой ойртож ирж. Гэж Накан хуруугаа гоцолгов. Одоо ч хэлэхэд хэцүү байна.
гэхдээ баахан юм ухах хэрэгтэй болжээ. За чи битгий даруй цан гаргаад бай. Нүд чинь гялалзаад нэг л өөр байна. Наакун Брадермс. Энэ хэргийн хавтас чамд байна уу? Гэлээ. Үгүй, хүлээлгэж өгсөн. Одоохон аваад ир гэж хэлий. Гэт Парадер баримт бичиг хадгалдаг гэлтэстэй дотор утсаар. Баг байцаагч Парадерм байна. Над Лейж чи гэдэг эмэгтэйг алсан тухай мөрдөн байцаалтын материал хэрэгтэй байна. Юу гинэ? Дугаар нь 290 байхаа. Баярлаа. Би байцаагч Наацоны өрөөнд байна. Гэв. Хэдэн минутын дараа төрүүчийн хувцастай нэг залуу хавтас хэрэг барьсаар орж ирлээ. Лейж чи гэдэг энэ эмэгтэй Сингапураас ирсэн юм байна. Гэж Парадерм хавтас хэрэгэ Патрикт өгөх зуураа тайлбарлав. Наакун инээмсэглэж. Гурвын холбоо чиний гарт оржээ гэж бод. Энэ авган хэргийг сайн шалгавал нууц байгуулгын судсыг олоод атханда. Гэв. За яхав, үзэлдэ. Парадерм цагаа харснаа. Ноёнло, та намайг уучлаарай. Би жаахан ажилтай байна. Хэрв ямар нэгэн асуудал гарвал би 20 минутын дараа орж ирье. Гэлээ. За тэгдэ. Ло тухлан сууж хавтас хэргийг нээлээ. Яг нь үеэр утас дуугархад Наакун харилцуур авч бололцоотой бүхнийг хийн гэж тун ээлдэг амлаад утсаа шидэж орхов. Чөтгөр ав. Энэ новшийн ажлаас нэг гарах юмсан. Гэж Наакун хараал тавилаа. Яагаад? Гэж Патрик хавтас хэргээ судалж суух зуураа ихэл хайнга дуусав. Нэг том худалдаачныг буудаж алчээ. Алсан этгээдийг түргэн ол гэж комиссар тавдах удаагаа уцтаж байна. Гэтэл манай хилцсэн эрхэлдэг асуудал биш. Бид зөвхөн нууц байгуулгын хэрэг шүүдэг юм гэж хичнээн удаан хэлвэ. Нэг л том хүн алагдвал манайх руу уцтаад салдаггүй. Ло баримт бичгтээ гүн орж нэг ч үг хариу дуугарсангүй. Алагдсан эмэгтэй 50 настай. 30 жилийн өмнө Сингапураас Тайландд ирж сууршжээ. Дөнгөж ирээд байтал нь 4 настай хүүг нь хулгайлсан байна. Ирж сурглаад юуч бүтсэнгүй. Хэдэн жилийн өмнө нөхөр нь нас баржээ. Сүүлийн хэдэн жил жижиг мухлагийн худалдаа хийж охин зарц хоёртойгоо амьдарч байв. 4 жилийн өмнө Индонезиас эмэгтэй дүү нь Бангкокт хурч иржээ. Патрик Лейж чигийн товч намтрыг уншиж дуусаад дараачийн хуудсыг эргүүлв. Гэрч итгээдийн өгсөн мэдүүлэг хөтөлсөн олон протокол гарлаа. Хөрш эмэгтэй хэлснээр 1-р сарын 20-нд Лейж чигийн мухлагт үдийн орчим 2 эрэгтэй хүн ороод 15 минут хэртэ болоод гарсан байна. Хөрш авгаа тэр хоёрыг 8-аа хийж яваа улс гэж боджээ. Лейж чигийн мухлагт ажиллаж байгаад тэр авгааг ухаан мууцсны дараа хамаг ажил хэргийг нь хөдөлдөг болсон бүсгүй зарц нь яг тэр үеэр гадуур юмд явсан байж. Сүулт нь буцаж ирээд мухлагт орсноо манай хатагтай алуулсан байна гэж хашгирсаар ухасхийн гарчээ. Хөршээлийн авгаа мухлагт гүйж ороход Лейчи арынхаа өрөөний шалан дээр хөвтөж байгаа харагдваа. Цагтан сэргийлэх эмчийн хамт ирээд үзээд багалзуурдаж алсан байна гэсэн акт тогтоожээ. Ажилчин эмэгтэй болон Лейчигийн дүүн энэ талаар олигтой юм хэлээгүй учраас мөрдөн байцаалт мухардаж уул хэргийг эрүүгийн хэрэг эрхэлсэн цагдан сэргийлэхэд шилжүүлсэн байна. Тэгээд ч ажил урагшаа явсангүй. Алагдсан шалтгаан тодорхойгүй. Гэрч итгээдүүдийн мэдүүлэг хангалтгүй байсан учраас уул хэргийг хаахаас өөр замгүй болвоо. Нэмгэн хавцанд байсан эцсийн баримт нь хүүрийг задлан шинжилсэн тухай мэдрэлийн эмчийн гарын үсэгтээ эмчийн магадлага байлаа. Лейчи сэтгэлийн гинтийн донслогооноос болж солиорсон гэж мэдрэлийн эмч тодорхойлсон байна. Ло хавтас хэрэгтэй танилцаж дуусаад тамхиасав. За ямар байна? Гэж Наакун бичиг бичиж суух зуураа лавлав. Энд ч холгүй явахгүй баримт байна. Лейчигийн дүү хүүхэн ажилчин эмэгтэйтэй дахин уулзах хэрэгтэй байна. Латиф ямар нэгэн зорилгоор тэр эмэгтэйг сургалж байсан эсэхийг тодруулах шаардлагатай боллоо. Ло хавцаа хаагаад босч. Дүү хүүхнээс нь эхлэе гэв. Чи Сингапурт даргадаа цахилгаан явуулна гэсэн байхаа? Тийм ээ. Одоо биччихье. Гэд цэвэр цаас авч хурдан гэгч нь хідэн үг бичлээ. Чи өөрийнхөө шугамар явуулж чадах уу? Гэж Наконоос асуухад. Бололгүй яах вэ? Гэж урайлаггүй хүлээж авлаа.
Парадерм орж ирээд лоо хаашаа явхаар завтаж байгааг мэдээд хамт явах болов. Парадерм машинд орж суугаад "Та Наконт танилцаад удаж байна уу?" гэж асуув. 7 жил болж байна. Нууц байгууллагаас болж бид хоёр бэбинээ сайн таних болсон юм. Зүүн өмнөд Азийн нууц албаны хүмүүс хоорондоо яагаад танилцаж амжаагүйд би их гайхдаг юм. Гайгүй, танилцах болцсон олтно. Би ч эргэлзэхгүй байна. Энэ бузар амтад хаанч гисэн өөрсдийгөө эзний адил бодож өдөр ирэх тутам бүр гаарад байгаа юм. Хамгийн харамсалтай нь тэдэнд төхөж очиход тун бэрх. Бэбинээ барьж идэх нь холгүй боловч бидэнд баригдахаараа амандаа ус балгасан юм шиг таг дуугүй болчихдаг. Бусад хань хамсаатнаас айхта хил амгүй юм шиг болчих юм. Заримдаа ч эсрэг байдаг юм а. Юу гэсэн үг вэ? Гэж Парадерм ойлголгүй лавлав. Патрик койныг хэрхэн илсүүснэ ярьж өгөхөд бас ч муугүй юм болжээ. Гэж Парадерм зөвшөөрөв. Воксхолл машин хятад цайны газрын дэргэд ирж зогсов. Ло, Парадерм хоёр шөнө болохоор төмөр тороор хаагддаг хаалга болсон. Нэг татуургийн өргөн зайд орж ирлээ. Урт дөрвөлжин өрөөний хоёр ханаар бүтээлэггүй эвхтэг ширээ игнүүлэн тавьжээ. Сууж байгаа хідэн хүнч гисэн ширээтэйгээ адил өнгө зүсээ алдсан аж. Патрик Парадерм хоёрыг дөнгөж суутал богино өмд Майктай 10 орчим насны хөвгүн ирлээ. Эхэл сурмгаа янцтай цуу халуун ногоо давс тавьсан тавиур авчирч ширээн дээр тавиад тос болсон хоёр цэс авч өгөөд захиалга хүлээж номхон зогсов. Хоёр пив гэж Парадерм хэлэхэд нөгөө жаал юу ч болоогүй юм шиг нөгөө тавиур цэсээ аваад лангуу чиглэн явлаа. Хөөй, ээж чинь гэртэ бие юу? Гэж Парадерм асуув. Нөгөө жаал ширээний дэргэд буцаж ирээд асуусан зүйлийг ойлголгүй харнуудэ завчин Парадерм их ширтвэ. Тос болсон цэсэл таи хэлний цорын ганц сурах бичиг болдог бололтой. Ло Парадерм юуны тухай асууж байгааг тааварлаад хятадаар асуув. Жаалхүү толгойд өхөөд арын өрөөнд гүйж орлоо. Тэндээс хар сатин өмдтэй хөхэрэн цамцтай тарган буурал авгай гарч ирв. Нойд юу сонирхсан юм бол? Гэж авгай Патрикийг орчуулагч гэж бодсон бололтой асуув. Нэр нь Сьюэ гэж Парадерм англиар хэлвэ. Эзэгтэй суух зогсхоо мэдэхгүй тэнглэлцэн дэмээл цамцныхаа захыг эмрэн зогсно. Та бидэнтэй жаахан суулта. Тайландд ирээд удаж байна уу? Гэж Патрик түнд туслав. 3 жил? Үгүй ээ, 4. Манай нөхөр машины ослоос болж нас барсны дараа би Индонезиас ирж суусан юм. Сьюэ авгай. Илт зовсон байдалтай хоолоо чичирлээ. Ло байдлыг өөрчлөх гэж шийдэв. Энд ямар байна? Гэж Патрик инээмсэглэв. Энд зүгээрээ. Индонезид амь зуухад хэцүү байсан. Сьюэ авгай овоо тайвширч биеэ барьхаа аянда болов. Индонезид удсан уу? Би залуу байхдаа тэнд очсон юм. Хадамд гараад явсаа. Нөхрөө алдаж ганцаараа суухад хэцүү болоод эгчтэрээ ирсэн юм. Эгчийн нөхөр нь ч бас нас барсан. Хадагтай Сьюэ. Та эгчтэйгээ ямар харьцаатай байсан бэ? Хадагтай тавьсан асуудлыг ойлгосонгүй бололтой тухай үрчилгэв. Та хоёр уулзаагүй байсан үеийнхээ амьдралын талаар танд элен далангуй ярьдаг байсан уу? Бид хоёр уулзаагүй удсаа. Яаж тэр бүхнийг ярьж амжих билээ? Гэж хадагтай Сьюэ гонигтай инев. Бүгдийг үгүйч гэсэн зарим нэг зүйлийг Сьюэ мөрөө хавж эсгэв. Левенгийн тухай л үргэлж дурсаж уйлдаг байсан. Хэний тухай гинэ? Хулгайд алдсан хүүнэ. Хулгай хийсэн тэр нэг үл бүтэх амтнаас болж мөн их зовлон амссан. Эгч чинь хүүгээ хэн хулгайсныг мэдж байсан юм уу? Мэднэ. Бүр Сингапурт байхад нь хөөцөлдөг байсан тэр үл бүтэх этгээд хулгайлсан юм. Тэр хүний талаар сонссон зүйлээ бидэнд тодорхой ярьж чадах уу? Сьюэ санаа алдаж. Лэй. Тэр хүний талаар үргэлж ярьдаг байсан юм. Ярьсан бүгдийг нь би сайн санаж байна. Лэй залуудаа их сайхан хүүхэн байсан. Нэг муу итгээд эргүүлж ихээхэн зовоож байв. Өөдгүй хүн байсан да. Үл бүтэх ажил хийдэг, дээрэмчний бүлэгт байсан. Ихч мөнгөтэй байсан.
Лейг сүүдэр шиг дагдаг их үнэтэй бэлэг өгдөг байв. Гэвч Лей түүнээ сайж үзэн яддаг байлаа. Нэг өдөр тэр үл бүдэх этгээд бүдүүлэг авирлахаар нь алгадж орхиж. Ядаж найз нар нь хамт байсан болохоор галзууртлаа уралсан. Олон хүн байсан тул даал Лей амьд гарсан юм. Тэгэхэд Лейд хожим харамсах вий гэж занжээ. Юу ч хийхээс боцохгүй тэр үл бүдэх ирээс Лей үхтлээ айсан. Тэр үед Лей өөр хүнд сэтгэлдээ байсан юм л да. Тэр нь малай хүн байсан учраас өөр үндэстэнтэй гэрлэхэд дургуйцдаг байв. Айл ал талын эцэг их нь гэрлэхийг зөвшөөрөөгүй учраас Лейг Сингапурт тэр дээрэмчнээс хинч хамгаалж чадахгүй байв. Нэг өдөр түүний хань хамсаатнууд Лейг арайч алчхаагүй азар мултарч гарсан. Өргөлж айж зовдөг байлаа. Бангкокийн нэг худалдаачинтай танилцаж сэтгэлгүй ч гэсэн гэрлэхийг шууд зөвшөөрч Бангкокт очоод хүү Лейг төрүүлжээ. Лей тэгэд нөгөө үл бүтэх этгээдийг мартсан юм. Гэтэл тэр муухай амтан занлаа мартсангүй. Нэг өдөр Леонг алга болчхов. Тэгэхэд 4-5 настай байж сэргийлэх ирээд олоогүй. Хэд хоногийн дараа Лей нөгөө үл бүтэх дээрэмчнээс нэг захиа авчээ. Бууж өгөөгүй ин чинь хариу гэж бичсэн байсан. Яагаад тэр захиаг авч сэргийлэхэд очоогүй юм бол? Сэргийлэхэд мэдэгдвэл хүүгийн ална гэж айлгажээ. Сэргийлэхэд хилчгэж магадгүй гэж айхтаа нөхөртөөч хэлээгүй юм. Хичнээн их зовлон туулсан гэж бодно. Аимшигтай. Эхлээд сэтгэлтэй хүнээсээ хагацлаа. Би ч гэсэн Лейд жаахан атархдаг байсан. Латифа сайхан ир байсан юм а. Хэнгэнэ? Гэж Патрик дуу алдав. Лейгийн сэтгэлтэй байсан хүн? Овгон Латиф гэлөө. Тийм ээ. Нэр нь хин бэ? Мохаммед Латиф. Би ч бах саг зэрэг сэтгэлтэй байсан юм. Гэвч Латиф Лейгээс өөр хэнийг ч тоож харддаггүй байсан. Хөөх юм уу Лей? Мөн ч их зовсон доо. Тэгэхээр Мохаммед Латифийн хүү Лей чийтэй уулзах гэж байжээ. Гол нь улс төрийн асуудал биш. Харин хувийн харилцаатай холбоотой хэрэг болж таарлаа. Гэж Патрик дотроо бодоод өнгөрсөн явдлыг дурсан ярьж байсан. Хадагтан яраг таслалгүй сонсож ярьсан зүйлийг нь мэдгдэж байгаа зүйл болон Аалангийн саналтай зүйрлүүлэн бодож сов. Удахгүй Сугхит гэдэг охин төрж Лей аажмаар тайвширсан юм. Гэж хоолны газрын эзэн авгаа яриагаа үргэлжлүүлв. Нөгөө үл бүтэх этгээд их чигч нь дахиж зовоогоогүй юу? Үгүй ээ. Өшөөгөө аваад хансан бололтой. Парадерм хадагтай сүйвэ. Ло хоёр чухам юу яриад байгааг ойлгохгүй байлаач гэсэн дууны өнгөөр байцагчд энэ яриаг ихэд сонирхож байгааг тааж мэдлээ. Тэднээс юм асууж саад бололгүй пив ууж хаяа нэг тэр хоёрыг харчсан. Хоол идэж байсан хүмүүс аажмаар тарж дахин хүн орж ирсэнгүй. Хадагтаа сэввэ хүүдээ төмөр торон хаалга буулгах дохоо өглөө. Та тэр дээрэмчнийг үзсэн үү? Нэг л удаа хальт харсан. Эгч ч нь тэр хүний нэрийг хэлж байсан уу? Хэлж байсан байхаа. Би сайн санахгүй байна. Хадагтай сэввэ. Эгч ч нь юунаас болж солирсан бэ? Та юу гэж бодож байна? Хэлэхэд хэцүү юм. Тэр үед би хажууд нь байсангүй. Миний бодход усан онгоц сүйрснээс болсон байх. Солиорсон тухай эмнэлгийн акт дээр 1-р сарын 3 гэж бичсэн байсан. Бангкокийн сонин тэр үед онгоцны ослын тухай мэдсэн гэж юу? Арай л эрт байна. Гэвч манай сонинууд ч хоёрд мэдээлсэн гэдгийг Патрик гэнэт санала. Патрик Брадеримд хандаж Томасыг живсэн тухай танаа сонин хэвлэлд хэдийд мэдээлсэнийг та санахгүй биз? Гэж асуув. Санахгүй байна. Гэхдээ шалгахад амархан. За байц. Далайн иргэдэр байхдаа би энэ мэдээг уншиж байсан юм. Шинэ жилийн дараах эхний өдөр жижүүр хийгээд тийшээ 2 хоногоор явсан. Ням дава гараг байсан. Би Бангкокт буцаж ирэхин өмнө усан онгоц осолтсон тухай уншиж байсан. Парадерм нүдэ анилгаж бодол хийлснэ. Тэр өгүүлэл 1-р сарын 3-нд өөрөөр хэлбэл дава гарагт нийтлэгдсэн юм байна. Гэлээ. Танагч ямар гарагт солиорсон бэ? Ням гарагт 1-р сарын 2-нд.
айлынх нь авгаа намайг тэр орой ирж олоод лей нэг л хачин болчихлоо гэсэн юм. Намайг хурч ирэхэд үс гизгэн задарчихсан гүйж хашгараад л намайг цохиод авах төгсөн. Дараа нь шалан дээр унаад ойлж эхэлсэн. Би гайгүй болох болов уу гэж бодсон л тоо. Гэвч маргааш өглөө нь эмч дуудахаас өөр аргагүй болсон. Хадагтай сүйвэ тэр оройн гонигт үйл явдлыг зайлуулах гэсэн мэт толгой сэгсэрнэ. Тайландын сонинд усан онгоцны ослын тухай мэдээ нийтлэгдээгүй байхад хэнэгэн хүн Лей Чид онгоц асалдах тухай зориуд хэлсэн гэдэгт Патрик эргэлзэхэ болов. Лей Чиг залууд нь мөрдөн зовоож байсан. Тэр дээрэмчин тэр авгааг бас мартаагүй байжээ. Хүүг нь хулгайлаад ханаагүй байна. Энэ олон жилийн турш хөөрхий эмэгтэйг хорлох санаагаа орхиогүй байна. Өдий олон жил яснаасаа үзэн ядах үзлээ орхидоггүй. Чулуун сэтгэлтэй энэ дээрэмчин логийн гайхлыг үнэхээр төрүүлвэ. Могой хүртэл амтан баригдахгүй удаж хурц шүдээрэ нэвт хазаж чадахгүй бол хороо газар цацдаг гэж ярьдаг. Өөрт нь дурггүй хүүхэнд дахин нэг хор хүргэхийн тулд ингэж өн удаан жил хүлээх ямар шаардлага байв. Мөн ч их хугацаа өнгөрчээ. Яагаад гэвэл Лей Чигийн охиныг нь бас булаах болов. Урдөм нь хийж болох л байсан. Эсвэл суг хит төрснийг мдээгүй байсан юм уу? Үнэхээр аимшигтай явдала. Хөөрхий суг хит. Тийм залуугаараа өнгөрөх гэж Шаанч гэсэн хайрын залуу. Айтайхан залуу байсан юм. Шаан гэж хин юм бэ? Суг хитийн нөхөр. Шаан Чо гэдэг юм. Томасыг онгоцны зорчигчдийн дотор тийм нэртэй хүн байгаагүйг Патрик санава. Яасан ч болж бүтмээргүй нэгэн бодол Патрикийн толгойд гэнэт орж ирлээ. Хадагтай сүйвэ. Та тэр хоёрыг усан онгоцонд суусан гэдэгт итгэж байна уу? Итгэлгүй яах вэ? Лей бид хоёр гаргаж өгсөн юм чинь. Усан онгоц яг хөдлөхийн өмнө Шаан нэг яаралтай ажил гарлаа гэсэн. Шаан суг хийтийг онгоцонд орж баримт бичгээ үзүүлээд байраа авч бай. Намайг хүлээх хэрэггүй гэж хэлсэн. Тэгээд онгоц яг хөдлөх гэж байхад гүйж ирсэн. Суг хийтийн сэтгэл их хөдөлж байсан. Бид чи ялгаагүй. Бүх зорчигч онгоц дээр гарсан болохоор Шааныг хожимтлоо гэж хилийнхэн уурлаж байсан. Зүс царай нь ямар вэ? Одоо ямар хэрэгтэй юм бэ? Хайрын залуу живж өгсөн. Суг хийт ч мөн адил гэж хатагтай сүйвэ. Тэр асуудалд ихээхэн гайхва. Тайвширч үзье. Гэж Патрик зөөлөн өгүүлээд бидэнд энэ асуудал маш чухал. Би дараа нь тайлбарлаж өгнө гэв. Авгаа нулимсаа арчиж хүүгээ ус аваад ирэхэд хэд балгаа цанаа алтлаа. Нэг тийм өндөр туранхай хөрн туяатай нүдний шилтэй жижигхэн сахалтай тун сайхан залуу. Би юу гэж хэлэхээ ч мэдэхгүй байна. Хоёр хөмсгнийхээ хооронд нэг жижиг соривтой баг байхад нь мэс засал хийгээд тийм соривтой болсон гэсэн. Өөрөө ч сайн мэдэхгүй байсан. Хурим хийхэд авсан зураг танд байна уу? Үгүй ээ. Шааны нэг таньдаг хүн аваад явсан. Тэд маргааш нь явах байсан тул нөгөө хүн дараа нь шуудангаар явуулна гэж байсан. Тэр хүн бас усан онгоцоор явсан уу? Үгүй ээ. Шаан сүгхэт хоёрыг үдэж өгөөд өөрөө онгоцоор ниссэн гэж байсан. Тэд танилцаад уудсан уу? Хэн? Шаан сүгхэт хоёр. Хоёр 3 сарын өмнө танилцсан. Шаан Бангкокт нэг ажлаар ирсэн гэсэн. Гэхдээ сүгхэт хурим хийхээс хэдхэн хоногийн өмнө тэр залууг бидэнтэй танилцуулсан. Лейгийн хувьд тэр бол гинтийн зүйл байлаа. Хадагтай сүйвэ. Танаа ихчийн нүдний хараа их муу байсан уу? Тийм ээ. Сүүлийн 2 жил нүднийх нь даралт болохгүй байсан. Та нөхрийг нь мэдхүү? Үгүй ээ. Лей намайг Индонези явсны яг 7 хоногийн дараа гэрэлсэн. Тэгээд нөхрийг нь үзээгүйдээ би их харамсаж байсан. Энд ирсэн хойно Лей надад зургийг нь үз үсэ. Бидний Тайландд ирэхээс өмнөхөн нөхөр нь нас барсан юм. Та надад зургийг нь үзүүлж чадах уу? Танд ихчийн чинь гэр бүлийн зургийн цамок үлдсэн биз дээ. Тэгэлгүй яах вэ? Би одоохон аваад ирье. Гээд хатагтай сэйвэ босч лангууны хажуугаар гарч арталын өрөөнд орвоо. За юу болов? Гэж продерн Патрикас асуулаа. Бомбт хүрэх замдаа ярьж өгье.
тэнд заавал очих шаардлагатай боллоо. Нэг юмны судсыг л барьж авах байна гэж Патрик хариу хэлв. Хадагтай Сэйвэ гандаж илэгдсэн альбом барьсаар орж ирвэ. Ихэнх гэр бүлийн цомгийн адил зургийн баг тэн хагсыг нь наагаагүй байлаа. Бусад хуудасны завсарт он жил удаж шаралсан олон зураг эмх замраагүй хэвтэн. Би сайн нэгэм санлаа. Намайг лейдер очиход солиорддог орой энэ цомог ширээн дээр нь хэвтэж байсан. Нээж хаяад энд тэндгүй зураг тарааж хайсан байлаа. Чухам ямар хуудас дэлгэтэй байсныг та санахгүй байна уу? Гэж Патрик асуусна шал утгагүй юм ярьсна ойлгов. Үгүй ээ. Онгоцны осол гарсны дараа Лей охиныхоо зургийг үзсэн юм болов уу гэж дараа надад санагдсан. Хадагтай Сэйвэ бөөн зураг дотроос Лей Чигийн нөхрийн зургийг олоод Патрикт өглөө. Зураг дээр хоёр хөмсгнийхөө хооронд мингтэй настай хүний хөөсн нүүр харагдана. Цагаан будаа шиг жижиг минг харагдана. Арай эртнийхэн зураг алах уу? Би мэдэхгүй. Энэ цомгийг урд өмнө би үзээгүй юм. Хадагтай Сэйвэ цомгийг хааснаа хууцыг нь эргүүлж эхлэв. Энэ бол манай эцэг их. Энэ бол Лей бит хоёр сургуульд явж байх үеийн зураг байна. Авгай зураг бүхнийг бодлогширн үзэж залуу насаа дурсан санаж байгаа бололтой. Үй үй өнгөрснөө дурссан гоник царайд нь тоторно. Ло тевчээртэй хүлэн суун. Лав энэ зураг мөн байхаа? Аа, мөн байна. Духан дээрээ мингтэй. Мөн их өөрчлөгдөжээ. Шал өөр байна. Ганц мингэл үлдэж. Сонин юм да. Энэ зургийг би өмнө нь үзсэн юм шиг санагдаад байх юм. Хадагтай Сэйвэ. Та энэ зургийг сайн хардаа. Хэнийгэн хүнийг санагдуулахгүй байна уу? Хадагтай Сэйвэ Патрикийн ингэж хэлсэн хилээгүй. Нөгөө зургийг анхааралтай ширтэж тухаа үрчилгэв. Ангайсан амаа чижирсэн гараараа дарлаа. Гайхаж балмагдсан харцаар Ло Парадерм хоёроос тайлбар түшиг тулгуур ирсэн мэт ээлжлэн ширтв. Тэгэд нөгөө зургийг дахин харж нүрээ гараараа дарж амсхан давхцаж эвгүй дуугарв. Хадагтай Сэйвэ, энэ зураг танд ямар хүнийг санагдуулж байна гэж Патрик асуултаа давтлаа. Үгүй ээ. Арай биш байлгүй гэж дуулдахгүй шахам шивнэж. Усан боомтод шанчо шилээ арчих гэж авахт нь бэ түүний царайг тун ойрхоноос харсан юм. Арайч юу л бол? Тэр чинь Леонг манай ихчийн хүү байсан. Хадагтай Сэйвэ аяхтай ус шүүрэн авч шуналтайгаар хэд том балгав. Ямар муухай юм бэ? Хөөх юм уу лээ? Их зовлон үтсэн шүү. Ийм юм үзэх гэж ийм юм босныг ихчмэн огт мдээгүй байсан ч болоосай. Хадагтай нулимс дүүрнүүдээр Патрикийг харж. Ливэнгийг төрсөн дүүтэй суулгуулах нь энэ муу чөтгөрийн амьтанд ямар хэрэгтэй юм бэ гэв. Тэр дэрэмчин лав огтыг хулгайлж янхны газар худалдаг бүлэгт байдаг байлгүй гэж Патрик хариулв. Би ойлгохгүй байна гэж хатагтай Сэйвэ ихэр татан ойлва. Охид худалдаг дээрэмчид бас байдаг. Хүнийг хил гаргана гэдэг асуудал тийм ч амархан биш учраас залуучууд ашигладаг. Тэд ямар нэг оронд очиж охидын толгойг эргүүлж гэрлээд эх орондоо буцаж байгаа төр үзүүлдэг. Тэгээд цаашаа юу болохыг гээд Патрик гараараа ойлгомжтой зангалаа. Яасан бузар аамир юм бэ? Тэр үл бүтэх этгээд Леонгийг баллжээ. Ийм бузар юм хийлгэх гэж төрсөн дүүгээ яхны газар худалдаж байдаг. Хар чөтгөр. Нүгэл хураасан новш. Яаж энэ орчлонд шороо хөдөлгөж явна вэ? Ло зовлонд нэрвэгдсэн энэ авгай карад өөрөө буруутан мэт ихэл эвгүйрхэн дуугүй л харчсав. Ливэнг сүгхэд хоёулаа ам үргэцсэн нь дээр болж. Тийм өөдгүй явснаас янхан болсноос үхсэн дээр дэ. Гэж хадагтай Сэйвэ гасална. Би ч тэр хоёрыг үгсэн гэдэгт итгэхгүй байна гэж Патрик дотроо бодож сув. Та тэр үл бүтэх этгээдийг олно биз? Хилээд өгөөч, олно биз гэж хадагтай Сэйвэ Патрик Парадерм хоёрыг гойсон харцаар ээлжлэн харав. Би энэ ажлаасаа Сингапураас ирлээ. Энэ бол миний ажил
гэж Патрик дурамчхан хариулаад бослоо. Хадагтай Сэйвэ. Та бидний ирж үймэлснэг уучлаарай. Та бидэнд тус хүргэсэн явдалд талархаж байна. Та энэ зургийг бидэнд өгнө үү? Гэж Патрик Лэй Чигийн залуу үеийн зургийг заалаа. Бололгүй яах вэ? Хэрэгтэй л юм бол ав. За баярлаа. Патрик усан бомбд орох замдаа саяхан болсон ярианы утгыг Парадеринд дэлгэрэнгүй ярьж өглөө. Одоо Томасыг онгоц хөдлөхийн өмнө хамгийн сүүлд байцаан өнгөрүүлэхээр нэвтэрсэн хүний нэрийг тодруулах асуудал үлдлээ. Гэж Патрик яриагаа дуусгав. За тийм байж. Гэж Парадерим санаа алдан толгоогоо сэгсрв. Бомбтын байцаан өнгөрүүлэхийн офицер олон тооны нэрсийн жагсаалтыг эргүүлж тойруулан удаан үдснэ хайхрамжгүй байдлаар. Сингапурын иргэн Ноён Сэнг Чен гэв. Онгоцонд ганцаараа нэг байр авсан уу? Гэж Патрик Лавлов. Би үнийг мэдэхгүй. Усан онгоцны компаниас асуу. Патрик Парадерим хоёр усан онгоцны төлөөлөгчийг олж уулзахад бас л удтал ирж байж. Ноён Сэнг Чэнг гэлүү? Гэж дахин Лавлов. Тийм ээ тийм. Гэж Патрик яар нотлов. Гэргий Сүгхит Чигийн хамт 5 дугаар өрөөнд орсон байна. Гэж хэлв.